Сайн байцгаана үзэгчтэй та бүхэнд орой мэндийг хүргэж байна. Футбол ток нэвтрүүлгийн маань 37 дахь дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За өнгөрсөн 7 хоногт бид аваргуудын лигийн тоглолтуудыг бид зохион байгуулад байгаа ч юм тий. Аваргуудын лигийн шууд амжилт байхгүйгээр нэг өнжлөө. За энэ хооронд нөгөө цугласан байсан цомын тоглолтууд, лигийн тоглолтууд, за зарим нэг одоо супер цомын тоглолтууд бас болоод исэн баха. За тэгээд ер нь бол хөлөн бүг бол хизээч тасрахгүй юм байна, завсарлахгүй юм байна, үргэлжилдэг юм байна. Энэ завсраар миний бие бас үсээд суулсан чинь нэг хүн дагуулад ямар их өс тушааваа дахиад нэг хүн дагуулад ирэхээр нэг хүн дагуулад ирсэн гэж ярьсанч байна. Юу энэ чинь хоорондоо барьцсан баг. Хоорондоо бариад хоёулаа юу байсан? Барьж юм байхгүй зүгээр нэг дээр би нэг байсан байхгүй. тэгэхээр очсон юм байна. Гэхдээ би эхлээд засварсан. Нөгөө боолсон хүн. Гээл байгаа. Гэтэ манай элдисийн үсний засалт бол ер нь бол нэг шийдсэн байна тий. Тотtenham бол ер нь одоо бол нэг шийдсэн засалт байна тий. Шин дугаар шин өмд төрөхтэй. Одоо ерөөсөө үзнэ гэж байгаа юм байна л да. Би ч айгу амар юм. 100 цаг ирж байна да. За Премьер лиг. За Премьер лиг өнгөрсөн 7 хоног нөгөө FA цомын хагасгашаа тоглож байгаа нөхдүүд ажлын өдрүүдээр тоглосон. За тэгээд өмнөд ирэхт Челси очсон. Тэсээ Нэг турк залуу Премьер лигийн улирлын анхныг болоо. Ч одоо баг 7 гэмэх тоглолттой. тийш 7 онц. Энэ дахиад гол оруулах чадаагүй юм байл шүү дээ. Челси юу? Тий энэ тоглолтын дээр. 5 тоглолт харуулж байгаа. Тий тэгээд нөгөө энэ тоглолтын дараагаар Лиам Рассиньер халагдсан. За одоо ч тэгээ бойл хэлсэн байна. 5 жил хагасын гэрээтэй байсан. За нэг ч бол манай хин арай чи. Гэхдээ Энэ манай Санчесаас ер нь байнга гардаг үзэгтэй. энэ тоглолтын дээр гэв Санчесаас болж 3 удаа хаалгаа оруулсан гэж байж илээ. Би тэрийг ч нэг уцаж ухрааж наш. Миний модулж байгаа шалгаагүй л дээ. Тэгвэл ер нь Санчесаас бол байнгын гардаг үзэгдэл тий. За тэгээд хин шилбүүд болцсон. Энэ гараараа доошо буулгасан баяагаад байгаа шүү. Бодлого эхэллээ. Тэгээ Вэлбек гарч ирээд төгсөж чинь үү? Тэгсэн шүү дээ. Шүүгч юм л. Уилбек ч одоо эдийг хийчихвээ 10 хэд болцсон. 13. Тэгээ Вэлбекэд ерөөсөө энэ тоглолтын дээр 7 минут л тоглосон байл шүү дээ Вэлбек. Хаашаа 85 мав дээр орж Манай ирсэн. чи ер нь бүтэн 90 минут бараг тоглохгүй байх шүү. Нэрдээ нэмэх нэг дээр Гараанд гаруул суун, сэлгээнээс орж ирнэ. Тэ? Тэгсэлний 13 голтой. За ингээд 3-1 харьцаатай Брайтон Альбион Челсиг уулга авсан. За тэгээд энд харагдаад өнгөрсөн Лиам Рассиньер засалж байна. Засгалжуулагч маань халагдсан. Халагдсан. өнгөрсөн 7 хоногт ер нь яг л ярьжсэн да. Тэгээ ер нь Ер нь тэгээд за гэжсэн те тэр дугаар дээр. Ер нь халагдчих واخ гэсэн тэгээ халагдсан. Одоо тэгээд харин юу Джон Терри бол юу яасан юм бэлээ? Багийг дасгалжуулъя гэсэн юм бэлээ. Өөрөө бол дуртай байсан юм бэлээ. Джон Терри ч одоо Челсигийн 16 насныхт баг дээр байгаа бох шүү. Тэг үндсэн баг руу би бол дасгалжуулъя гэсэн юм бэлээ. Тэнгүүд өдөрлөгөө яах юм бэ яах юм? Чи яг наана байж байна. Одоо айгуу гой зөгцөж чинь гэсэн юм шиг байлээ Джон Террид. Тэгээд нэг юм туслах дасгалжуулагч байсан. Макфарлейн одоо дасгалжуулж байгаа тий. Тэгээд ирэх 100 энэ шинэ дасгалжуулагч авчрах ажил руугаа Челсигийнхэн орох юм ярьж илээ. одоо тэгээд Макфарлейнаас авчаар Ситигээс ихний тоглолт хийсэн шүү дээ. Тэгээ нэг-нэгээр тэнцэжсэн. Одоо финалд Сититэй тоглоно. Яг оны босгон дээр энийг халаад Марескаг халаад. Марескаг харлаа. 1 сарын 5-нд санагдаад байна. Нөгөө Сити дээр сүүлд нэг хийгээд тэнцвэлдэг тий. Энэ цаг хийгээд тэнцвэлдэг. Тэгээ одоо ямар ч энэ үлрэл дуустал ингээ Макфарлейнтэйгээ байжгаад бол амжилт хамаагүй болсон тий. Яа Макфарлейнтэй бол багийн тамирчид бол хоорондоо их тийм эвтэй аюу олон жил цуг байцгаатсан тий. Халуун одоо юу гэдэг нэг дотн харилцаатай юм байлээ л дээ. Бие бинийгээ одоо амархан ойлголцоход Энэ баг за арайч үе биш юм аа. харилцааны хувьд одоо илүү дотнч гэдэг юм тийм л байдаг юм байна л да.
Тэгээд ерөнхийдөө Угаасаа их нүдэнд дулаах хүн байл шүү дээ. тэ нөгөө нэг тамирчид би ингэмээр байна, би ингэ тогломоор байна, тэгмээр байна гэдгийга хилж мэлээд буцаагаад нөгөө Макфарлен илүү тэрийг өөрийг нь илүү сайн ойлгодог ч юм уу тийм байдаг л гэж хэлэл байлээ л дээ. Макфарлейн ингээд үлдэж байгаа хэдэн тоглолтонд яг ингээд карк шиг ажиллаад тэгвэл үлдээнэ гэж яах вэ? Байхгүй бах уу? Бодлоо. Яг тийм болохоор бол Макфарлен ч өөрөө тэр нөгөө нэг юуны академийнхаа юунд их сайн гэж байна ер нь өөрөө. Яг тэнд л тохирсон хүн гэж. Челсигийн за энэний дараа бол мэдээж за FA цомыг бол хэдүүл 2 дугаар хэсэгтээ ярина. За Челси энэ тоглолтыг оролцуулаад хэдүүлээ 5 тоглолт дараалаад юу болж байгааг харъя. 5 тоглолтод гол хийсэнгүй. Тэр 11 гол алдсан. Голын магадлал буюу XG нь бол 5.4 731 гэсэн юм. Хол зөрүү биш. Холгүй байна тий. Цохилт бол нөгөө эсрэг багуудаас илүү олныг хийсэн. Оновчтой цохилт бол харьцангуй маш бага байна. 32 13 гэсэн харьцаатай. Бөмбөг эзэмшилт 55 45. Энэ одоо чи Манчестер Юнайтедд хожигдсон тоглолтын дээр хаалга руу 21 зөхиод Тэгсэн. тий. Манчестер Юнайтед нэг дөрвөлцөх. Юнайтед 4 зөхиод тэгээд 4 зөхөвсөн баг нь хожигдсон шүү дээ. За тэгээд ийм одоо Челси бол одоогоор Премьер Лигт бол гол хийгээгүй зурл нь үргэлжлсэн хэвээрээ байна. Тий. Сая Лидстэй тоглосон. Тий. Тэрийг хэдүүл 2 дугаар хэсэгт. Тэгээ ер нь энэ гол хийгээгүй одоо голд тоглох угаасаа хэцүү болчлоо л доо. Жо Педро ч он гараад их сайн гол хийсэн шүү. Тэгээд Педро голдохгүй болчоор Гимтсэн шүү. Тий. Сая ирсэн. Тий сая Лидс. Нэг удаагүй тий. Лидс эсрэг тий. Нэг удаагүй. 2-7 онолсон. 2-7 хоног. Тэгээд Педро голдохгүй болох ингээд сүүлийн хитэн энэ тоглолтууд гол шатсан. Яг тэр саяны Педро голдохгүй байсан хугацаанд дэр чинь бас нөгөө Энцог бандцсан. Хоёр тоглолт бандсан. Бандцсан. Тэгээд Дилапн голдохгүй. Ер нь бол угаасаа 9-8 бол хэрэгтэй. Никлас Джексны буцааж авчихсан гарцаагүй юм байна. Гэхдээ Никлас Джексон буцаж ирснээрээ шийдэгдэхгүй л тий. Никлас Джексон одоо яг тийм одоо энэ багийн чинь зорилго нь бол нэлээд дээшээ том юм харж байгаа байлгүй дээ тий. Тэнгүүд Никлас Джексон бол яг тийм зорилгод нийцэхээр тэг гол нөгөө бантай хугацаа учраас одоо өөр тоглолтч болж байна. Би одоо тэр бангич одоо бас гайхаалах юм. Таад болохоор яг байгаа гэдэг байна. Тэгэхээр эх үлрэлтөө ер нь Джексон бол байх баха. Дор хаяж нэг үлрэл бол. Марк Гуи бол нэг тийм төдийлөн ахихгүй юм шиг байна тий. Одоо ер нь айгуу Абиастай л гэж ил ирсэн. Гэвч одоо 92 жил болчлоо. 19 нас хүрчлээ байдгүй тий. Хэвээрэл байгаад шүү дээ. Юун дээр энэ тоглолтын дээр харин зөвхөн дасгалжуулагчтай холбоотой гэсэн нөгөө талын дасгалжуулагч буюу Фабиан Хүрцэлэр Премьер Лигт одоо энэ чинь ирчээд хэд хөл 2 дахь тий. Тэгсэн чинь нөхөр англи дасгалжуулагч нар тэрс хожигдоогүй тийм үү? 8 хожоод 2 тэнцсэн. Өөрөлтөө англи дасгалжуулагч. Тэр нөгөө англи гол англи Пептас хожигдоогүй шүү дээ. Одоо хамгийн гайгүй англи дасгалжуулагчтай хэн байгаа юм бэ? Сая Лямра Синерл байлаа шүү дээ. За Карикийнхаа сүлээд гайгүй. Гайгүй. Өөр би бол баг санаанд орохгүй нэр. Манчестер Юнайтедтэй таарж байгаа л зү. Одоо Брайтон мэдгүй. Хоёрыг харъя. Хоёр байхгүй юу? Юуг нь Кариктэй тоглох юм да тий. Тийм байна. Одоо л тэгээ Пепт хожигдоогүй байгаа. Англи том багууд чинь ерөөсөө англи тасгалжуулагч байхгүй үстэй. Харин байхгүй. Харин том багууд Карик тоглолтой. Одоо тэгээд Сити, Арсенал, Юнайтед, Челси, Юнайтед л. Тэгээд Астон Виллач гадны тасгалжуулагчтай. Тоттенхэм, Эвертон, Шон хин Дэвид Мойс. Тэгээд Дэвид Мойс. Ер нь топууд бол бүгд л гадны тасгалжуулагчтай л. Тийм, Кристал Палас Герман тасгалжуулагчтай. Тэ? Бүгд тийм биш. Лидс Герман, Андони Ролантер гэл тэгэл. Борнмут Испани. Брайтон, Манчестер Юнайтед хамгийн сүүлийн дөрөвт. Байсан юм аа. Сүүлийн дөрөвт. Байсан шүү. Юун дээр тэгээд харин юу яаж вэ? Рекорд байд юм байна. Премьер Лиг рекорд. Нөгөө англи биш тасгалжуулагч нар хамгийн олон хожил авсан Луис Филиппе Сколари 11 гин. Нөхөр хөрцлөөр 10 дээр байгаа. Тэгэхээр ер нь бас нэг юм нэг сонин тийм сонсогдоод байдаг. Хамгийн ямар хожил авсан гинэ? Англи тасгалжуулагч нарт хожигдоогүй зурлал. Хэд болчиход байгаа. 10 болчихлоо. Тэнцсэн байж болох нь шүү дээ. 8 хожоо 2 тэнцсэн. Тэнцэх юм англи тасгалжуулагчтай таарад хожигдоогүй гадаад тасгалжуулагч. Сколари 11. Яана Сколари чинь Челсид нэг хагас өдрөл болоод тэгэл халагтай байстэй. Бүтүүлрэл болоогүй те. Болоогүй. Одоо Кариктэй л харах юм байна да. Юуны 100 ирээл. Хиний Карло Анчлотигийн дараа л ирж байгаа зү. Тэг тий. Тэгэл шууд нэг хагас өдрөл болоод
явцсан чинь За оронд нь Авраам Грант ирээд финалд хүрдэг. одоо наадахна ярианаас чи ургуулад хэдүүлээ. Челси клубын сүүлийн 10 жил ажилласан 10 дасгалжуулагчийн нэрийг харцгаая. Энд Скалари яриа байхгүй хаа. Скалари ч урагшаа. За хийдинг. За түр орлого одоо Макфарлен шиг нөхдүүдийн нэр бол энд байхгүй. байхгүй юм тий. Байгаа. Яг Үндсэн дасгалжуул. Гүү. гүүс хийдэг ч одоо тийм хүнээр аврагчаар л орж байгаа. Аврагч. Гэхдээ Яг шууд үндсэнгээр нөө гэрээ хийж тэмдэгдэж байгаа. Гэрээ хийсэн гаргах юм байна л да. Лампарттай бас хийсэн. за 10 жилийн дотор 10 өөрчлөлт. Тэгээд юу юм уу? Хожлын хуваараа бол Конте хамгийн мундаг юм Хамгийн илүү. Төрүүлсэн юм чи тий. Угаасаа Контег тэгэл явуулсан л буруутчих юм шиг тий. Хийдинг Контес Манай хин гайгүй байна уу? Мареска гайгүй байна. Түүхэл сайн байна тий. Түүхэл дажгүй. Сари. Түүхэл ч аргагүй бас хэдэн цом авцсан юм аа. Грэм Поттер бол угаасаа удаагүй. Сари бас нэг цом авцсан. Европ лигийн цом авцсан шүү дээ. Ер нь бас италичуудтай ажиллах дуртай. Гүүс хийдинг бас цом авцсан юм аа. Почетино тим удаагүй юм уу тий? Почтено яг нэг үйлрэн шүү дээ. Почтеног яг 2 жилийн өмнөөс дээ дөрөвт орсон чинь талаа хийсэн шүү дээ. Тэгээ Мареска хөвчихсэн шүү дээ. Тий. Лампард бол сая нөгөө Coventry City-г Championship төрүүлүүлсэн. Тэгээд Челсигийн одоо яг дасгалжуулагчийн суудал хоосон байгаа энэ үед Лампардыг авчрах уу яах уу гэж Английн хэвлэлүүд баахан битсэн юм билэ. Тэгмүүд Лампард бол яг одоогийн байдлаар бид нэр Coventry-гийнхэн бид нар ингээд хамт олноороо бид нар бол ийм цаашаа айгүй өөр зорилго биднэрт байна. Тэгээ тэрэн лүгээ бид нар ингээм хамтдаа яана. Би Челси бол миний зүрхэнд байгаа. Гэхдээ энэ удаад би Coventry-тэйгээ одоо бодсон сансан ажлууд байна л гэсэн мэлээ. Coventry-тэйгээ ирэх үлрэлт бол Chelsea-тэй их хоёр тоглолт бол бүр тусгаалan бэлтгэгчлээ. Шал өөр арга. Тэгээ саний нэрээ тасчуулагчдыг анзаарсан таад. Ер нь Челси ингэх гээд байгаа юм шүү. Энэ залуу тоглогчтой тий сүүлийн хэдэн жил гарч ирж байгаа тоглогчтой нэг базуулах гад нэг тийм одоо юутай тасалжуулагч хайгаад диктатуртай тасалжуулагчдыг илүү авчирсан байна шүү дээ. Характертай. Одоо сүүлд Энцо Марескаар хамгийн одоо нэг сүүлийн жишээ нь болчихж байгаа хөөе. Тэгэл түүхэл хэм байдیں۔ Тэгээ саяны нэрсүүдийг Сари, Конте, тэгээ Конте энэ төр орж ирээ. Дондуур нөгөө Лампартыг оруулж ирж нэг юу лежендээ бас нэг базуулах гэж үзэл. Тэгэл ерөөсөө болохгүй. Ерөнхийдөө нэг Лампард ч өөрхийн нэг бантай үед байсан тий. Юу нэ? Тий бантай үед дандаа академийнхнаар тоглосон шүү. Лампард тэгсэн. Нэг тэгсэн. Чи нэг жил ах сөргөлжил дуусна. Тий. Тэгээ аврагуудын лигид орох эрхийг авч өчөөд баг аврагуудын лигийн хэсгийн тоглолтыг хийчээд тэгээ халагддаг шүү. Тий. Тэнгүүд түүхэл үргэлжлүүлээд төрүүлчихдэг шүү. Хэсгийн 6 тоглолтод хийгээд өгсөн. 21 оны өдрөл тэгсэн. Тэгэхээр одоо харин нэг өөр довтолдог те гоё өөр хүлэм гаргадаг. Челси тохирох яг тийм хүлэмгийн тоглуулах хэмжээний тоглогч. Одоо дасгалжуулагч. Тэр нь баг Андоны Ироло байвал гоё юм шиг. Тий, сая өчигдрөө юу нэг Фабрицо бичсэн төлөө Андоны Ироло бол ер нь санал тавил баг ирүүл ирэх. Андоны Ирологийн нэг юм байгаа гинэ. Өөрөө том багт очих. Одоо ер нь хийдээ бол би энэ дундаж багуудаар яваад өөрийгөө хангалттай харуулчлаа. Би бол ер нь том багт очих ер нь болцсон гэсэн тийм бодолтой байгаа гинэ. Ойрын хүмүүс ер нь тэгж ирж байгаа гинэ. Нэгдүгээрт хоёрдугаарт өөрөө Англид гэр бүл нь ирээд ингээд суурьшаад ер нь жоохон тогтворчсон. Англидаа бас баймар байгаа даа гинэ. Хүүхд чухтанд тэнд сургууль. Тэнгүүд Андоны Иролоод хоёр сонголт байгаа юм байна л да. Манчестер Юнайтед, Челси. Яг дасгалжуулагч хэрэгтэй байгаа хоёр баг нь л байгаа юм байна. Гол нь Юнайтед нь Карик болоод байхад бас явуулах уу гэдэг нь бас мэдгүй гэхдээ Карикийг анх зүгээр төрөл гисэн шүү дээ. Тэгсэн. Тийм. Тэр сая би бас нэг юм сони юм харсан чинь одоо дэлхийн арга шалруулах тэмцээнд ажиллах дасгалжуулагч нарын бараг 10% Челсигээс халагдсан дасгалжуулагчтай юм нэ. Тийм. Карло, Грэм Поттер, Почтино тэгээд нэг нь юм байла. 4 дасгалжуулагч. Карлоч бас халагдсан юм. 2 цом авчаад дабл хийчихэд өөрөө яваад баг халагдсан юм шүү. Өөрөө явцсан байна. Мэдгүй. 4 дасгалжуулагч явуулсан дэлхийн арга байна гэж шүү. Карлоч 10 онд тэр чих дээр FA Cup Premier League-ийн тэгсэн 2 цом авдсан шүү. тэгсэн. Одоо тэг гол нь Андоны Ироло ирэх үү гэдэг нөгөө Челсигийн юу энтэй л холбоотой. 5 жил хагасын гэрээ хичээл шууд 2 сая хэдэн сар бол 2 3 сар болол алждаг. Угаасаа Челси тэгнэ шүү.
Тэ. Одоо тийм ямар ч нөгөө дасгалжуулагчийн бас итгэл байхгүй. Айж байгаа бол хэрэггүй, ирээд хэрэггүй. Тий. Яг. Тий. Айж байгаа бол ирээд хэрэггүй. Челси тийм л өндөр баг байхгүй юу? Гол нь юу байхгүй. Наа чи айсандаа биш. За тэр хүн энэ юу сорилт өөрөө хүсээд орж ирж Аа тий, тэгж бол болно. Хүсээд орж ирж. Гол нь тэр орж ирсэн чинь дээрээс нь ч дээдлэн гүйтлээ болохгүй наадхаа тийг ингээд Энцо Мареска ер нь тэгээд бас явсан шүү дээ. Челсигийн тэр дээдлийн гүйдэл мүүдэл тэр дасгалжуулагч нарт ямар ч Хамаатай байлээ. Энцо Мареска бол бүр хамаатай гэж явсан. ирээд чадвал ажил айж байгаа бол хэрэггүй. Чад. Тэгтээ би бол энэ дээр инх барихын талтай. Тий, айж байгаа бол Ер нь бол тэгээд яадаг бол доо гэд уул ингээ хараа одоо Реалыг бодохоор бүр ингээ амар гоё байхгүй. Манчестер Юнайтед дөө Челси юу гэсэн бодсон. Ямар дасгалжуулагч амар том юм биз дээ. Хоёр ингээ багаас сонгоос хоёр том багаас сонгоос. А тэнгуүтээ аль нэгэн рүү энэ яадаг бол намайг хаалцдаг болов гэж бодоо сууж байгаа. Гүг ялгаагүй Манчестер Юнайтедд ч гэсэн очиод муу байх юм бол адилхан л Үгүй халагддаг. ямар ч багт угаасаа очисон халагдахаас айн гэж хэлээгүй тийм ерөөсөө ойлгож байна. Тэгээ Челсигийн халах хугацаа бол арай л ойрхон байна. Челсигийн Тэгвэл зүгээр арай удаанаар нь Манчестер Юнайтед руу л явна л үстэй. хүн харин тэр чин халагдтаа бодож угаасаа нэг ажил хийхгүй шүү дээ тэрний ойлгомжтой. Зүгээр гол нь тэр нөхцөлийг бүрдүүлж байгаа баг Челси биш байгаа байхгүй. Тэрэнд нь одоо өөртөө ихтгэлтэй тэрэнд бас Ирологийн би шийдвэр нөлөөлөх болов гэж бодож байгаа. Ирэхгүй байх гэж бодож байгаа чи ер нь. Тий, ирэхгүй байх шиг. Одоо хэрвээ би байсан бол арай илүү юу тал руугаа Юнайтед тал. Тэгээ одоо ер нь Челсид очих дасгалжуулагч бол амиа оруулж байна л гэсэн үг. Тэрдэг онжоо багийн фэнүүд ямар том байна те. Тий, ер нь бол бас тэр чин юу болчих вэ? Танах ч нэрээ Ярин. Манайхыг одоо ярин байж. хэнийг аавна гэдэг. Ярин. За. За ер нь бол ийм тема сайн мэлчихсэн. За. Тэгвэл дараагийнх руу орцгоё. Арсенал Ньюкасл. За дасгалжуулагчийн талаар удахгүй үргэлжлүүлнэ. За энэ бол сайн амралтын өдөр болсон. Арсеналын одоо ерөөсөө үлдсэн тоглолтуудаа бүгдийг нь заавал хожих хэрэгтэй. За энэ Даалгаврын нэг нь байлаа. Хөлбрийг 3 удаа явсан. 3 гэсэн тий. Булангаас Тэгээ хамгаалагч болдог. Тэгээ энэ дээр Мадвикигийн маш гоё шийдвэр гарч ирсэн. Яг тэр хөлбөр явахгүй ирсэн чи өөрөө санаачлагаараа тэр дунд руу өгөөд ер нь нэг энэ хөлбөрийн нэг дамжуултыг нь алгасчлаа гэсэн үг байхгүй. Шууд хаварцад өгөөд тэгээд аашаа. Ер нь ингээд болон ингээд цохих гол байсан л та тий. Цохиод ч байсан тэгэл. 3 дахь оролцоогоор амлсан шүү. Ер нь тэгээд юу яасан тий. Ньюкасл зовоосон тий сүүл рүүгээ. Тонаалын нэрээ хит зөхгүй. Гаднаас. Би одоо зовоосон байна гэдгийг нь юу гэж ойлгож байна вэ гэхээр тоглолт дуусахад Арсеналынхан баг бүгд сөхрөөд унана л шүү. Тэгсэн. Тэр Тим их ачаалттай. Арсенал ч аргагүй шүү дээ. Байнгын тоглож байгаа юм шиг. Өндөр Премьер Лигээс хамгийн олон тоглолт нь болж байгаа. тэгээд тэрнээс гадна бас юу л байна л та. Тэр сэтгэл зүйн дарамтлаа л та. Яа, энэ хараач та. зүтрүүлчихээ. Хоёр тал руу төрүүлэх гэдэг шүү. За Ингээд ингээд Артетагийн үг харахад бол нэг тийг арьсаад байсан. Нэг тийм ярьж. Нэг тийг бол энэ удирлын Арсеналын 1 голын зөрүүтэй хожлыг тоолвол бас 10 мар байна байх бол. Тий, нэг тийгэр бас олоо очиж байгаа шүү. Яг гоо зүгээр нэг тийг 2-1 ч гэсэн тий. Тий. Дэлхийн шийд бас сайн. За одоо 4 тоглолт үлдсэн тий. юу гэ би сони юм ярих уу? Сайн нэг тийг гэдэг дээр чинь. За шууд юу яриа? Рекорд яриа. Рекорд өвдөгцсөн. Премьер лиг рекорд. Булангийн цохилтоос үүссэн тоглохоноос оруулсан гоолоо 17 болоо. Премьер лигийн нэг үлрлийн рекордыг дээр үед ярьжсэн да. Энэ бас удажчлаа. Арсенал бас 16 байсан байх шүү тий. 16 байсан. Сая 24 онд. Тий. Тэрийг 17 болгож ингээд нэг үлрэл булангийн цохилтоос үүссэн тоглохоноос оруулсан гоолоо рекорд тогтоолоо. За энэ бол 17. За энэ бол ойлгомжтой байна. Тэгсэн нэг юм байна. Энэ 17-оос 10 нь тооны харьцааг нэгтийг болгочихсон тий. Тий. Одоо голын салхи хагалсан. Голын салхийг булангаас 10 удаа хагалсан байна гэсэн. Энэ тэгээд одоо яг ямар байна гэж харж байна энэ үзүүлэлтийг таад Сайн мундаг. гог гол ороод байгаа нь мэдээж сайн. Тий. Гэхдээ өөрөөр гол оруулах боломж байхгүй байна гэдэг талаас нь харж болох уу? Үгүй би бол энийг нэг амар том зэвсгэл гэж хардаг. Одоо булангийн цогцолтоос яг бэлдэж байгаа одоо Николо Яврын маш гоё хөлбөрүүд байна шүү дээ. Сая
энэ тоглолтын дээр бас Явар маш их баярлалаа байхгүй. Артета арч тэрвэл холбоодоо маш гоё солиод ерөнхийдөө тэр хөлөөнгөө бүмийг дасгалжуулагч бол үнэхээр сайн ажиллаж байна. Ажлаа бас сайн хийж байна. Тэгээд холбоодоо их сольж байна. Бусад баг нь өөрсөнд нь бэлдэж хамгаалтаа зохион байгуулсан ч гэсэн тэрийг нь эвдэж чадж байна. Өөр хөлбөрүүд явж байна. Нэг том зэвсэгтэй болчлоо. Гэтэ яг нь энэ чинь нөгөө хөдөлгөөнгөө бүмгийн ийм хөлбөр болохоос яг тоглолтын бүх агуулгаар Арсенал яг ийшээ чиглүүлээгүй байхгүй. Тоглолтын дундаас гол ирсэн тэгвэл хэд байгаа юм? Яг өөртөө тоглоод гол оруулсан нь. Мэдгүй. Тэгэл одоо үлдсэн нь бүгдээрээ хараад тийм болоо л гэсэн. Яг нь пенальти энэ төр байгаа л та. Тэгээ тэрнээс бусдаар нээлттэй тоглолтоос бол оруулж. Гэтэ яг тэр нь хөдөлгөөнгөө бөмбөгөөс оруулж яах гэдэг чинь нэг юм зэвсэгтэй сайн байгаа. Тэгээд хоошоо суугаад хамгаалтсан байгаа тохиолдолд ямар ч байсан эсрэг багийн хаалганд гол оруулаад байгаа давуу тал байх шиг байгаа тий. Тий. Зүгээр яг миний бодлоор Микел Артета бүх юмаа энд оолыг хийхгүй байна. Одоо тэгээдсэн бол яг бид нар болонгийн зөвхтөөс гол хийдэг баг. Үгүй би сая нөгөө бэлгүүдийн хэлдгээр энэ нөгөө голууд нь 10 байна гэхэнгүүт 10 удаа нэг тэгэр ингэж хоцсон байна. Болонгоос ихний голыг оруулсан. Эхний гол тий. Эхний гол. За нээлттэй тоглолтын гол. Сити 43. Лиг тэргүүлж байна. Ард нь Ливерпул 34 байна. Брайтон 33-та 3-т байна. Тэгээ Арсенал 4-т 32-т. гайгүй л байна. Гайгүй. Тийм. Арсенал гол нь энэ гоё зэвсэгтэй. Гэхдээ сет пис буюу хөдөлгөөнгүй чөлөө цохилт, булангийн цохилт за пенальт оролцуулгүйгээр Арсенал 20 гийцэн. Тэгэхээр булангаас 17-гоо чөлөө цохилтоос үлдсэн 3 байгаа ч юм уу. Тийм л юм байна. Тэгээ нөө Райсийн цохилт. Тэгэхээр довтооны хувилбар сонголтын хувьд Арсенал олон байгаа байна. Олон байна. Тэр тал дээр илүү сайн бэлдэж ийн л гэсэн үг л доо. Тэгээ бусад багуудад ч гэсэн уг юм боломж байхад Арсенал одоо тэрийг илүү сайн хэрэгжүүлж чадж ийн л гэсэн үг шүү дээ. Тэгээд сүүлийн 3 үлрэл ялангуяа ингээд 2 үлрэлийн өмнө 16 гол оруулсан байна. Тэгээ энэ үлрэл тэрийг ингээд дахиулж ийн гэхээр угаасаа хамгийн сайн байгаа л Арсенал байна гэсэн үг шүү дээ. Булангаас маш сайн байгаад байна тий. Булангаас Тэр нөгөө хөл өмгийн юуг өөрчилдөг гэдэг шиг энэ Арсеналын тактик шиг бусад багуудад бүр алидээ ороод эхэлж байгаа хэрэг. Нөлөөлж байгаа. Нөлөөлөд бүр яг Арсенал шиг тийм хөлбөр явж байгаа багууд бол зөндөө болсон сая. Нөгөө 5 шоон дээрээс ойлцдог 4-5-аа алсын шоон дээр байж байгаад орж ирж хаалгачтай илүү тоглолт. West Ham дээр их харагдтiin тий. Булангийн цогтоос хувилбарууд тий. Челси энэ жил бас айгүй их хийсэн шүү дээ. Тэгсэн Арсеналын араас явж байгаа. Хавын наад үзүүр дээр буулгаад тэндээс нөгөө ивж өгдөг тий. Тэгээ бүр ардаас мөргөдөг тий. Челси Арсеналынхаа хоёр толгой дамжуул мөргөдөг. Арсеналынхаа эсрэг хүртэл булангаас исэн шүү дээ. Тий. Хоорондын тоглолтод. Челси гэхдээ ард нь 14 мөр байгаа баг. Тий, ер нь нойрхон явж байгаа. Тэгээд булангийн цохилт гэхээр одоо орчин үед ерөөхдөө ингээд юу ачиж. Хаалгатай хамгийн ойртох боломж болчихж байгаа байхгүй. Ингээ аюултай тоглоомнуудыг үүсгэх боломж. Одоо нөгөө дургуулын цохилтын араас л ордог гэж бид нэр байнга ярьдаг боловч яг ингэж Арсенал шиг ашигладаг багууд айгу ховор. Тий, одоо Ньюкаслыг жишээ нь би одоо Волтимейт гэдэг тэр одоо хамаагүй өндөр тэр хангаар довтлогчтой юм чи уг нь бол хувилбар зураад те тэр довтлогчоо мөргүүлээд байвал те уг нь гэж би хардъя. Өдөрлийнхэн дуг нь явсан шүү дээ. Тийм үү. Тэгээд нөө Райс шиг, Сака шиг ч юм уу те ийм дамжуулалт өгөх нь бас маш чухал байна л да. Гэхдээ хөлбөр явж сурж болно. Бол одоо Бруно Гимрайс, Тонаали байгаад. Тэр чинь эдгэр чинь бүр өндөр түвшинд бүр яг өгöd байгаа. Яг хөлбөрийг яг Арсенал шиг харин бэлдэж чадахгүй л гэсэн. West Ham-ийг Сүчекийг аягүй их мөргөж голдуулсан тий. Тэгсэн. Тэр бол хувилбар байсан шүү дандаа. Тэр баг хууль байсан шүү дээ. Сүчекчтэй бас чихчтэй юм аа тий. Юун дээр би нэрээ түрүүн дасгалжуулагч нар Росинер дээр ярих гэж чад марччих. Мартаас өмнө ярьчих. Росинер Лям Росинер 100 хэд хонч вэ? 107. 107 хоног тий. 3 сар гарна гэсэн үг тий. Би хизээ вэлээ. Одоо ч манай нэвтрүүлгийн season 9, season 7 дээр билүү нэг топ 10 бэлдээд оруулжсэн юм а. Дэлхийн хөлбөмбөгийн түүхэнд ч үлээ Английн хөлбөмбөгийн түүхэнд хамгийн богино хугацаанд дасгалжуулагчаар ажилласан рекорд гэдэг. Тий, энд гарч ирсэн шүү. Тэгсэн нэг 3 хоног, 4 хоног, 4 хончоод Кристал Паласын дасгалжуулагчаар томилогдонгуудаа 4 хоногийн дараа за би хуучин багтаа нөгөө хийжсэн ажлаа дуусгахаар явлаа мавлаа гэдэг. Чиний жагсаалт угаас энэ үгээр гаргасан. Топ 10 гаргажсэн тийм. Тэгсэн номер 1-ийн санаж байна таад. Тий. Номер 1 нь 10 минут гээд. Тий. Нэг Torquay United гэдэг нөгөө Уэлсийн тийшээ байдаг. Уэлсийн өнцгтэй байдаг Английн баг. Тэгсэн чинь тэр багийн дасгалжуулагч 10 минут томилогдоод гэрийн гар үсэг зураад хэвлэлийн хурал дээр халагдчихдаг. Нөгөө багийн удирдлагууд нь гинт дасгалжуулагч за өөр дасгалжуулагчаар нь ажиллавал энэ дими юм байна гингүү те. Томилогдсноосоо ердөө
10 минутын дараа дасгалжуулагчаар солигдчихсан, халагдчихсан. Хамгийн урдан хугацаанд халагдсан. Тэгээ 2 3 хоногийн зөндөө тийм хүмүүс байсан. Тий. Тэр хин гэдэг гэж. Лерой Росинер. Буюу Лиам Росинерийн аав. Би лээ. Би нэр гинт сая ухаж явсан. Аав юм уу тий? Аав нь бил. Аав тэгж тэгж халагдчихсан юм уу Тий, те. аав нь 10 минут. Гэтэ тэр чинь нэлийн дээр үед байсан те. Түүний аав нь шир алга бол 90 онд байсан мэт те. Туркой ч хэдэн он юм бэ? 2007 он гэж. 7 онд. 2007 онд. Гэтэ нэг жижиг багтлаасан те. Туркой тий бүр доотлыг 3 4 лиг юм баг л та. Нэрээ тэр нэг сондог хол арчаад харж ийсэн. За. Болроод доод их аим. За давж болдгүй даваа гэж байдаггүй юм аа. За элдизийн баг За ингээд одоо 2026 онд анхны ажил авсан. Бас зовж иж чадсан шүү. Гэхдээ энэ хүн маань гэмтсэн шүү дээ харамсалтай. Гэхдээ энэ хоёр ч хүн гэмтэй гараа явцсан. Одоо Шави Симс ч юм уу эсэл болчихж байгаа. Уг нь Роберто Ди Зерби ирснээс хамгийн сайн тоглосон тоглогч нь хин Шавис юм. Тэр яг нэг тодорч гарч ирсэн те. Тэр тоглолтын дээр сэлгэнээс тоглуулад тэрнээс хойш уун гараа авчихсан. Өмнө нь ерөөс харагдахгүй байсан те. Тий. Ди Зерби ирээд яг Шавис юмс гоё болж ирсэн чинь дэлхийн авар хүртэл унжчихлаа шүү дээ. Тэр Ромеро үйлрэл дууссан. Одоо Шави Симс бас дуусчлаа. За Палиниа ингээд хэд дээр идвүлээ. Бал мал хэвцээ. 82. Палине бас клач юм тийм Родри шиг. Гүй ер нь бол Палиниа фүүлэн тогтоос иймэрхүү булангаас ер нь хийчихдэг гэсэн. Тэгээ энэ юун дээр Тоттенхэм тогтож хэд хэдэн хожлын гол тэнцээний гол гэдэг юм байна шүү дээ. Сиски ер нь нэг 2 жилийн дараа саятайхан болчихгоор шүү. Хаалгач. болохоор үлээ. Тоттенхэм үнэхээр их тогтолсон л тоо энэ дээр бас. Үүлрэмптэн ч юм бол өмнөх 2 тойрогт нөгөө дээр явж байгаа нөгөө Вест Хэм Интерт бол олигтой юм болоогүй шүү дээ. За хэдэн тоглолт вэ? 16 яа. Нөгөө хожоогүйс 12 дугаар сарын хэдэн бэлээ 20 эднэр 12 сарын 28-нд Кристал Палас хамгийн сүүлд тайжсан. 15 тоглолт хожлого байсан. 4 сар болсон шүү дээ. Тийм. Гэхдээ юу юм бэ лээ? Би нөгөө Тоттенхэмийн хожлуудыг ингээ харсан чинь яг 12 сарын 28-наас хойш хожоогүйч гэсэн өмнө нь 11 сард ч тэр 10 сард ч тэр ерөөсөө сард ганц эсвэл 2 моёр л хожижсэн юм л шүү дээ. Тэгээ тэрэн Ер нь л тар байсан бэл. тэрэн донд айлын талбай тэр байсан. Ер нь л тар энэ улир энэ жил угаасаа л тар байсан. Тэгээ яг Тоттенхэмийн бас энэ тааруу байгаа улирлыг чинь би Тоттенхэм муу байгаад дасгалжуулагч нь тааруу байгаад гэж бодоод байсан чинь бас маш олон тоглогч байхгүй гэмтэлтэй байгаа юм байна. Жишээ нь бид нар Мэдисон байсныг санаж гин үү? Тий. Одоо л байхгүй байгаа юм Энэ үлрэл тоглоогүй. ерөөсөө байхгүй. Энэ үлрэл ерөөсөө тоглоогүй. Медиснес гадна Гулушевски ба. Кулушевский байхгүй байгаа юм бэл. Нэг тоглоо. Кудус байхгүй. Тэгээ Соланке саяхан ирсэн гэж ер нь бэрхлэмтлийн асуудал бол дүүрэн лээс. Тийм. Тэгээд нөгөө хэнийг явуулсан? Бренан Джонсонг явуулсан. Өвөл явсан. Тэгээд сая нөгөө хин гэмтчихэж байгаа. Шави Симс Нидерландын шгшээд ч гэсэн амар харамсалтай болчихж байгаа. Тэгээд авраг байхгүй. Ромеро ч Аргентинда ер нь баг дэлхийн аврагт орох Ромеро амжилттай гайг баха. Гайг бах. Тэгээ ер нь айгүй их гэмтсэн юм л шүү дээ. Угаасаа нэг сүүлийн 2 3 жил чинь Яг бүх бүрэлдэхүүнээрээ байвал дажгүй юм байлээ. Одоо ер нь яг ГБ-ээр сав саравал байгаа нь Матиас Тейл байгаа юм шүү. Тэгээд ер нь цөөхөн байгаа шүү. Та санаж нь улирал эхлээд нэг 2 сар гарсан болж байхад Премьер Лигт айлын талбай дээр авсан оноогоороо Тоттенхэм тэр хөөсөн. Тий. Санаж байна. Талбай дээр авсан оноогоороо баг сүүлийн Хамгийн сүүлд байсан. Баг эсрэг талтай байсан. тэгээд улирлыг их гоё ихлүүлсэн юм аа өгөн тэр чинь Paris Saint-Germain-тэй супер цомыг баг аваад Тийм. тий. Яг энэ ер нь бүрэлдэхүүнээр бол би зүгээр харчаад за энэ өдрөл бол бас нэлээд гайгүй үзэх юм байна гэж бодчихсон. Тэгээ аврагуудын лигт топ 8-д орсон шүү дээ. Тийм. Тэгээд ер нь тэр Тодорыг авдаг шийдвэрийг л би ер нь одоо хүртэл ойлгохгүй л байна л та. Томас Франкийг халснаа юу? За Франк ч юу н халагдах нь ч тодорхой. Франк ер нь бас болохгүй байсан юм. Франкийг яг хөө нэлээд харсан. Тэгээд Тодорыг авдгийг л Тийм, Франк Франк чи ядаж аврагуудын лигтээ яваадсан байхгүй. тийм Томас Франк чинь үржингүүтэй нэг тийм огцом шинжилэл хувьсгал хийх гээд унсан юм аа. Жишээ нь Бренан Джонсонг явуулаад Ричарлсон сэлгээ болгож молгоол тийм хувьсгал ерөөсөө хэрэггүй шүү дээ. Хуучин ямар байсан яг тэрэн дээрээс нь яаж баг зэрэгээ өөрчлөлт оруулах вэ гэж явна нөхөөс шууд огцом өөрчлөх юм бол угаасаа л буруудна. тэгээс энэ тоглолттой чинь зэрэгцээ дуг нь West Ham тэнцсэн явж байгаа. Тий. Сүулт хийгээд тий. Тэгээ Тэгээ одоо би энийг бодоод байна. Энэ жил нөгөө 40 оноотой ундаггүй гэдэг дүрмж өрчөгдөх юм байна да гэж. 40 оноотой. Тий.
тий сүүлийн 10 жил илүү 18 дугаар байранд орсон багуудын оноог харсан л тагч дотроос. Тэгсэн чинь Лестер юу? Бирмингем 2011 оны Бирмингем 39 оноотой унжсэн юм байна. Тий. Одоо энэ жил бол 40-оос дээш унах юм байна. Энэ жил. Одоо яагаад тэгэхээр олон тойрог үлдсэн. Тэгээд ихэнхдээ нэг доотлыг руу унах нь тодорхой болж байгаа унах магадaltaй байгаа багууд чинь нэг тийм улирлын сүүлийн ягс дээрээс хожил авах ямар ч шансгүй болцсон. Баг нь ерөөсөө бэртэл гэмтэлд нэрвэгдсэн ч юм уу яатсан чинь те ингээд тийм ороо авсгаа болцсон, тоглолтын арга барилаа олохоо болцсон. Ерөөсөө цаашаа хожил авах ямар ч үндэсгүй харагддаг байхгүй. Тэнгүүд одоо энэ унах гээд байгаа дөрвөн баг маань дөрүүлээ яг эд ирэн дээрээ хожоод яваад байгаа дөрвөн баг байгаа байхгүй. Leeds, Nottingham, Tottenham, West Ham энэ дөрөв одоо үлдсэн тоглолтууд дөрвүүлээ хожоод байх юм байлээ. Тэгээд унах баг нь баг 42 3 та баг унах юм байна гэж. Одоо ингээд Tottenham-тай харьцуулахад Leeds сүүлийн 5 тойрог хожигдоогүй зэ. Nottingham бас тийм байна. West Ham ч гэсэн сайн байгаа. Тэгээ одоо яг энэ формороо яг тэгээ дөрвүүлээ хожоод байвал хин унах юм байна. Сүүлийн 5 тоглолтын ингээд оноог нь жигсаах юм бол саяны тэр West Ham, Nottingham, Leeds ч бүгдээрээ эхний хагас тавьж яхаар байхгүй. Сүүлийн 5 тоглолтоор жагсаангууд Brighton 13 та лигийг тэргүүлж байна. Nottingham 11 оноотой 2 тавьж байна. Cityтэй адилхан. Тэгээд Челси Челси ч хожил аваагүй байгаа. Тэгээ оноо 5 зүйл тавьж байна. Харин тийм байна. West Ham ингээ 9 рүү ороод. Сүүлийн 5 тоглолтоор нь унгаачлахгүй юм. Челсиг. Челси Тоттенхэм эрэгтэй илүү тэрний дараагийн таригдл хоорондоо байгаа шүү дээ. Дараагийн 7 хоногт байгаа. Дараагийн 7 хоногт. Гэхдээ бүр тэрний дараа байсан ба. Сүүлээс одоо бол Nottingham Chelsea гэж байна. Тэрний дараа. Wolverhampton нөгөө талд 37 дугаар дөрөгдсөн. Тий. Wolverhampton энэ үлрэл эхлээл ерөөсөө унах хэвээр. Одоо саяны тоглолт болоод болсон өдөр хүртэл ингээд улирлын эхнээс хойш ингээд тоолохоор 282 өдөр байгаа мэн л да. 282 өдөрт 282-нд нь унах хүсэл байсаар байна. Wolverhampton. Энэ бол өөрсдийнх нь дээдлийн түүхэнд рекорд юм байна л да. 250 байсан 64-өөс 65 оны улирал. Wolverhampton тийм хитрхи их мөнгө 8 нөө тоглогчдоо нөө бус багууд авъя гэдээ мөнгө санал болгонгууд нь тий мөнгө цагаанууд улаан болоод зарцсан юм. Strand Arsenal үйл зарцсан тий. Тийм Матес Куниагаар ихлээ. Одоо чинь 100 ч гэсэн аюу их хүн зарцсан шүү дээ. Одоо City-ийн нөгөө зүүн зүгрийн Этнүүри Куниа гэл. Тий Куниа гэл аюу их хүн зарцсан байхгүй. Тэгээд ашигла олоод идэг. Тэгээ өөрснөө унлаа шүү дээ. Тэгээ өнгөрсөн жил болчих гэж бодсон юм шиг байгаа тийм. Сүүлийн 3 багч нь бүр 3 төрлийн өмнө ч илүү 4 төрлийн өмнө бүгд тодорхойлцсон юм л шүү дээ. Тэгсэн. Өнгөрсөн жил. Энэ жил аргагүй шүү дээ. Эхний хагаст яг Крисмасаар гэхэд Wolverhampton 2 хоноотой явжсэн шүү дээ. 2 л тэнцээ тий. Улирлын эхний хагас нь тэгсэн. Энэ одоо байгаа онооч ихэнх нь сая он гараад авсан. Арсеналтай тэнцсэн шүү дээ өгнө. Тий Манчестер Юнайтедтай ч тэнцсэн. За тэглээ. Премьер лигээ дуусгая да. Премьер лигийн 34-р дойрог өчтөр Манчестер Юнайтед 2-1 харьцаатай Брентфордыг Бруно Фернандеш рекорд идэхнэ. Бруно Фернандеш 19 боллоо. Месут Озилтэй тэнцсэн. 4 төрөгт бол за 1 бол ойлгомжтой байгаа. 2 хийх болоо. Хийчихсэн тий. Бас нэг юм. Яг одоо энэ өмнө байгаа Кевин Де Бройн тэр янерыг бол бас мэдэхгүй байна. Кевин Де Бройны хувьд бол яг л ингээл эвдэх байх гэжээл баг 3 4 тоглолт үлдсэн байхад тэгэл нэг ч ассист нэмж өгөхгүй эсрэг дууссан шүү те. Гэхдээ бид нар Юнайтед тоглолт болгоно хідэн тойргийн өмнөөс яг ингэж ярьж байгаа. Бруно Фернандеш шиг. 7 хоног болгоно л ингэж. Бас нэг юм эвдчихээсээ л. Нөгөөх нь 7 хоног болго өгөөл юм тий. 7 хоног болгоно. Ассистийн рекорд тийм 19 болж Месут Özil гэж тэр гайхалтай Месут Özil ч дэлхийн хэмжээний тоглогч шүү те. Тэг нь яг Касемиро өөрийнхөө яг бүр оргил үеийн Касемиро шиг тоглоод байна. Тэгээ одоо тоглолт болгонд голдж байна бас. Бараг 10 болчихоо гол нь. Болсон бах уу? 10 давцсан бах уу? Сүүлийн 2 тоглолтлоо дараалал голдчихлоо. Ер нь энэ оны 9 гол 2 зөвхөн Премьер Лиг. шинэ 26 оны гол мол гэж ихсаавал Касемиро бол бараг хааланд баланд яар тавьчих магадгүй шүү. Тийм хааланд сая сүүлд 2 тоглолт дараалал голдсноос ер нь Жо Педрон тэргүүлж байгаа. Хийхгүй яваадсан тий. Нөгөөдөл нь бол бүгд товтлогчтой. Тэгсэн чинь Касемиро ч юм бүр юу вэ? Касемиро харин лавж үлдэнэ. Исак харин голдсон байл шүү дээ. Нэрээ. Исак гол оруулсан байл шүү дээ. Исак голцсон, Робертсон голцсон. За нэг тоглолтын нөгөө нэг зөрүүн дахиад үссэн. Угаасаа Сити дээр Палстай нөхөнгөө
хизээ их нь тодорхойгүй. Шинэ тэгэхээр бүр балаа юм боллоо сая. За FA Cup-ын дараа гэдэг. За 73 онооны зэрэгтэй. Одоо Арсенал Фулхэмтэй. Гол нэг City-гийн 2 тоглолт хойшлцлоо. FA Cup-ын финал үлдээв. Тэгээ 38 дугаар тойрогоос өмнө яагаад ч 2 тоглох нөх алга. Тэгээ 38-ын дараа тоглох юм. Тэг би бол тэгж л харсан. Яриаггүй. Үгүй ямар ч нөх байхгүй. Нэгэн зэрэг тоглолт болж байгаа гол утгуулшин хэрэгстэй. City-гийн юуны тоглолт хойшлцсан. Борнмуттай 5 сарын 16-нд байсан чинь тэр өдөр нь FA Cup-ын финалтай болцсон. Борнмуттай 20 дугаар багаараа тоглоод FA дээр 1-р байгаа. Юу л хүн байгаа. Тэг яг тэр 7 хоногийнхоо дундуураас тоглох юм тий. Тех бах уу. Саяны Арсенал сүүчин тоглох шиг. City одоо хамгийн гол нь яг Премьер Лигийн тоглолт байна. Тэгээд одоо саяны ярьсан тэр FA Cup-ын тоглолт. Арсеналын хувьд бол одоо Атлетико Мадрид гэж дэлхийн ном багтай 2 тоглолтоор ална хийх гэж байна да. Мараш байгаа тий. Тий. Нөгөө жигүүрийн хамгаалагч нар байхгүй хിവэрэ байгаа. Та санаж гэнэ үү? Санж 21 онд ковидын жил нөгөө Ливерпул аврагуудын лиг төрүүлснийхээ дараа клубүүдийн дэлхийн аварга тоглох гээд тэгсэн чинь Премьер Лигийн тоглолт нь байгаад тэгээ сая миний дэмий донгоцдог шиг юм болсон шүү дээ. Наан нь тийм. юу Катар руу болохоор юуг явуулаад 2 дугаар байгаа туслах тасгалжуулагчтайгаа та эхний тоглолтоо хийчих гээд тэр чинь хоорондоо 24 цагийн зайтай тоглолт болсон тий. Наана өөрсдөө болохоор Салах энтертэйгээ Премьер Лигийн тоглолтоо эндээ гэлс хийгээд 20 дугаагийн тэнд очиж тоглоод тэнд хожиж ирсэн. Тэгээ яг 24 цагийн зайтай Ливерпул гэдэг баг хоёр дэлхийн ингээд нэг талд хоёр талд тоглож лээсэн. Тэр үед ч тэгээд ковидын жил 2 дугаар баг гингүүд манай Ориги Мориги сэр мэр байсан. бас үзээтэй 2 дугаар баг. Үзээтэй 2 дугаар баг. Одоо тэгээ City FA Cup-ын финалд тэгээ Борнмуттай энэ хоёр тоглолт дээр алинд нь 2 дугаар байгаа тоглолоо. Тэгэж бодлоо гэхэд. Тэр Борнмутын хоёр бол гараагүй лээ. Аа хоёр хаа. За тэр талаар эсрэг багийнхан фэнээс 2 дугаар хэсэг дээр хэлээ. Асууцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Woohome, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel, нэвтрүүлгийн алдан ивент тэтгэгч Tiger Brand хэсэг хугацаанд завсарлаад нэвтрүүлгийнхээ 2 дугаар хэсгээр уулзцгаая. Нэвтрүүлгийн маань 2 дугаар хэсгийг хэлж байна. За 2 дугаар хэсгээрээ FA Cup-ын тоглолтууд, хагашгишээ шатны тоглолтуудыг биээс шууд амжуулсан. За энэ хоёр тоглолтын тоймыг эхлээд үзье. За өмнөх шатанд Арсеналыг аваа залтсан Southampton. Чанга үзсэн шүү бас Southampton. Сайн үзчихлээ. Ер нь бол энэ оны өмнө нэг шин дасгалжуулагч авсан юм байлээ. Хэрвээ Арсеналыг хожоогүй байсан бол энэ дээр Арсенал City хоёр бас үзчих нэ. Тэгж Тийш шүү дээ. Тэг яг суглаагаар бас яаж таахыг мэдэхгүй л дээ. Энд дээр хийсэн отон байсан. Тэгээ нотон байсан. Ер нь зүгээр Southampton-ийн тоглолтын төлөвлөгөө бол айгүй тийм гоё юм билээ. Яг ингээд яг сууж хамгаалж гэнэ үхээр үгүй шах үедээ ингээд шахаад яг сөрөг тоглохонд бол ингээд яг хүний тэнцүү ч юм уу магадгүй нэг хүн илүүтэй орол хэлээ л дээ. Southampton одоо дээд лиг рүү орж ирэх тоглолтод оролцох байрлалд явж байгаа. Дээрстэй гоё шгсэн. Энэ дөрөөсөө бас сөрөг тоглоход маяг юм. Энэ одоо Drogba шүү дээ. амар зөвсөн Гоё тий. зөвсөн. Байн дээрээ л энэ чинь 79 дээр орж байгаа шүү дээ. Луиш Фигүү шүү дээ, тий. За тэгээд Зидан эвгүүчлээ гэж бодсон ерөн City-г. Тийм 79 дээр оруулаад нэг 10 хэдэн минут хамгаалчод өгнө. Тэгээд Доку ингэж цохоог бол ер нь бас яах байсан бол мэдэхгүй. Харин Докуч нэг зөрөгтэй зөгтөг. Тийм. Тий. Энэ гол ороог бол бас дараагийн голч баг орох. Тийм одоо бас нөгөө нэг City-гийн Энэ ихтэй амар зөвсөн. хувийн ур чадвараар одоо шийддэг. Харин тийм ээ бас хувийн ур чадвартай юм аа. Тэгээ яг энэ дээр ихэнх нь зүрэн сэлгээр оржсэн л те Хааланд, Доку гэл 7 хоногийн дундуур тоглолцсон байсан. Guardiola гэхдээ одоо ингээд олон жил тасгалжуулагч хийх тусам бас юм дураараа тоглогчдыг зөвшөөрч эхэлж байна те. Бас багт байх хэрэгтэй. Зарим нэг тохиолдолд дураараа тоглогчийн ашиг гарна гэдэг те. Яг тэр хаалгач уурах шаарцсан явжсэн. Өмнө нь бол зөвшөөрдгөө өсч тэрс те. Яг л хэлсний дагуу тоглох хэрэгтэй гэл. Стерлинг одоо байсан бол алж байгаа шин. Стерлингээр нь анхны тэр мэдрэмжийг өгсөн баг. Тийм ба. Пепед. Тийм ба. За тэгээ City ингээд 4 жил дараалал финалд үлдэж байна. Тэгсэн 15 дахь удаага финалд үлдэж байна бол. 15 Сүүлийн одоо энэ заах FA дээр бол бас арай зөв. Карабаог бол бүр одоо хид авчиж байгаа. Карабао гэрснээс 4-5
Энэ жилийнхтэй баг 5. дараалж болоо. Энэ жилийнхтэй 5. Тэгээд нөгөө рекорд боллоо гэд. Ер нь одоо нөгөө City нөгөө шин City болсноос хойш 2008 оноос хойш гэвэл Тэгвэл ер нь 10 руу төгсөж байгаа. бараг 10 тавьчих байгаа. Карабаог тий. Гоолууд бол 79-оос хойш орчиж байгаа. Тийм. 79, 82 дээр тэнцээний Докугийн гол ороод 87 дээр Нико Гонсалсын гол орсон. Нико Гонсалсын гол 27.5 м зайнаас Амарсан. Сая удаашруулсан бичлэг хүртэл бүнийх удаашруулахгүй л байгаа. Тэр бол амар цохолтой орсон. Одгийн тайлбар дээр паникцсан үгүй юу? Гэхдээ би яг ингээд тэгээд нэг харсан чинь Юу болчихоо гээд нэг бөмбөн нэг гадуурн ч явчих уу гэж харсан. Тэгэл ер нь бол тоглогчд баярлахаар нь л би баг гол орчих гэж бодчих. харин тэр чинь ерөөсөө ингэ гинт зогсож байгаа ерөөсөө. Гинт цохол бөмбөгнийхэн дээр ойлтон ч гэсэн айгүй нэг сонин ингээд Офши дээр камер дээр гараад ирсэн. Одоо ер нь гэхдээ ер нь тоглогчд бас яг ингэж холоос дураараа ингэж цохоо ер нь болцсон тий. Тийм багс. Хэрвээ цохоод орохгүй бол хувцас хөрөөнд ороод элдв янзын үг сонсно гэдэг нь ойлгомжтой тий. Яаж байгаа чи яагаад зогч Тэгээ байгаа нөгөө хууралт гоё үзүүштэй. багийнхан чи бүгд орцсон ийм байхад чи яагаад тэнцээс зогч байгаа ингээл хуучин бол айгүй их байсан тий. Хөл өмгт ер нь. Одоо ингэ 4 жил дараалаад Манчестер Сити FA финалтлаа. 23 онд бол Манчестер Юнайтедыг нэг Илкай Гондоган тоглолт дөнгөж эхлээд шууд гол хийгээл эхний минутанд гол хийгээд хожиж ирсэн. Дараа жил нь Манчестер Юнайтедтай хожигдсон. Өнгөрсөн жил Кристал Паласт хожигдсон. Энэ жил ингээд дахиад финал руу гарч ирж байгаа. Дөрөвдөө гарч ирж байна. Гэхдээ өмнөх 3-ийнхаа нэгийг л бол FA цомыг авсан. Ийм байгаа. За, Челси Лидс рүү орцгоё. За, хоёр финалистыг харчаад тэгээд ярив да. За Лидсийг энэ өдрөл 2 тоглоо бараагүй байсан. Тийм. Талбай дээр 2-2 тэнцсэн. Нэгэн дээр нь 2 тэгээр хожиж явж байгаад сүүлд 2-ыг алдаад тэнцсэн шүү дээ тий. Бридж дээр тий. За энэ хэн ирсэн? Жо Педро гэмтлээсээ эргэж ирсэн. Энцо сайн болсон. Энцо мөрч. Бид үлдэлтэй Эцо 13 гол гэсэн. тий. Би гол нөгөө хажуу талын хөндлөн дамжуулалтаас 5 шугам руу орж гүйж бөмбөг авж байгаа тэр тоогоор тэргүүлж байгаа. Довтлогч биш үү? Энцо Макалистер хоёр их гоё формтой байгаад бол миний их баяртай байгаа. Энэ формоор бол Гэтэ Энцо яг Аргентинд очихоор ингэж хаалгатай ойр тоглох уу? Хоошоо тоглох. Хоошоо арай тоглох. хойшлоо. Тэгтээ гоё байдаг юм аа Аргентинд. Амар барьсан шүү. Сайн сайн байсан. Гөө хаалтанд ажгүй шүү дээ. Тийм. Илүүд дуу үлдэл л хэцүү болохоос. Ер нь Лидс 2-1 ч юм уу бас ингээд хожиход боломж бол байсан шүү. Энэ хоёр Аюултай байсан шүү. энэ тоглолт миний үзнээр бол яг тэнцүү болсон тий. ер нь агуулга бол ойлцоо. Яг Ер нь тэнцүү. Булангийн цохилтч ойролцоо, бөмбөг эзэмшилтч ойролцоо, хаалгаруу зогсон цохилтч ойролцоо. Ерөөс яг л тэнцүү болсон. Нэг нь л нэг гол оруулсан болохоос тий. Тийм. Лидсийн гэхдээ голын магадлал тэр арай илүү байсан баха. Ер нь боломж нь бол аюул Тийм байлаа. байсан. Арай илүү ч зогсон гэж магадгүй шүү. Нэр нь гэхдээ ойролцоо хаа нэг 7-8 удаа хоёр баг хоёлаа зогсон. Ер нь их цөөхөн зогсон шүү дээ. Хоёр баг. Челси нэг 8, Лидс нэг 10 марав зогсон. Тийм л байж магадгүй. Тийм л байж магадгүй. За Энцо Фернандес 23 минутанд Педро Нетогийн дамжуулалтыг мөргөж ингээд цорын ганц голыг хийсэн. 13 дахь гол гэдэг нь. Челси ингээд 18 оноос хойш. Үгүй шүү дээ. Сая сүүлд нэг Ливерпултэй пенальти 22 оноос хойш юм шүү. Тийм. Тэр пенальти зогтөг. 16 дахь удаагийн нээсэн үү? Одоо 17 дахь хоёр. Яг одоо би харуулах байгаа. Хоёр тоймын араас харуулах гэдэг. За FA цомын финал чалгарсан тоо. Челси 17 тоо. Манчестер Сити 15 дахь финаллаа. Тийм юу шүү дээ. Челси чинь 8 төрөө 8 үзүүртэй. Сити 7 төрөө 7 үзүүртэй. Тийм. Одоо тэр ард нот тавьсан энэ өөрчлөгдөх баха. Аль нэг нь үү? Тий, аль нэг. Тийм. Арсенал FA Cup-ыг угаасаа хамгийн олон авцсан. Венгер үед л алсан юм бэл тээ. Тэгсэн. Энэ тэгээд Челсигийн тэр финалууд биш тээ. 17-оос 22 онд за 6 жилийн 5-д нь финалдаад 4-т нь 2 төрсөн. Нэг л төрсөн. Тэр нь 18 оны хөө. Тийм баг. Тэгээд дандаа 2-т ороодсон юм билий. Нэг төрүүлэгч Арсеналтай тоглодог үстэй. Тийм л. Тий. За яах шууд хэлчих. Энэ авчих уу? 5 сарын 16-нд Авчих واخа. Авчих واخ. За. Нэг тоглолт. Яг тэгвэл Сити нөгөө талдаа дарамттай байгаа учраас гэж би бодоод. Премьер лиг энэ үү? Тий.
төрүүлэх гэдэг нэг тийм энэ юу чинь шийдэгдээгүй байж гэн тий. Финал чинь юу штэ? 16. 30 сүүлийн тойргийн уртлын 7 хоног хаа. 16-нд хойрон гарцсан л шүү. 5 сарын 16. Тэр чинь одоо бүр харин тий. Тэгэхээр чинь Премьер лиг чинь Сүүлийн 23 тойрог болсон. тий 23 тий. Тэгэхээр яг уртлын 7 хоногт нөх. Тэгээ Сити нөгөө нөхөн тоглолтоос хийгээгүй байна. Нөхөн тоглолтоо хийгээгөө. Тэгэхээр Одоо Сити Премьер лигийнхэн бол ер нь толгойн гарчилж байгаа юм. Хуваар уу. Ядчих финалд үлдчих юм гэлээ. Хаагур Хизээ яаж туулах вэ? Тэгснээр Тэгээ Палас нөгөө талд конференцд яваад идэг. Эртлооны нэгтгэж Челси тоглох гэдэг 22 цагт те. Палас конференцэд нөгөө нэг хэрвээ финалд үлдчих юм бол Арсеналын сүүлийн тойргийн тоглолт Паластай байхгүй юу? Тэгээ Палас тэрийг хаях их том магадлал гоё боломж байгаа Арсеналд. Биш одоо дараагийн даваа гарагт орой 22 цагаас Челси Челси тоглож тоглох шүү дээ. Юутай? Гэхдээ юу тань яг вэ зүгээр сонир болсон. 22 цагт. Нэгдлийн 22 цагт. Нэг өдрийн орой, Премьер лигийн тоглолтыг бид үзсэн. ажлын өдрийн орой 22 цагаас. Премьер лигийн тоглолтод тэгж таарч байгаа юм уу? тийм боо. Ер нь Премьер лигийн энүүдтэй хуваар бол үнэхээр юм Өмнө тийм болж байгаа бах тий. болж байгаа. Би бол санахгүй юм л. Тэгэл харин нэг тийм 22 ажлын цагаар. Би тэрийг өөрчлөгдөх нүгэл хараадсэн ер нь өөрчлөлт. Төрөв 7 хоногт яриа л байгаа. Төрөв 7 хоног гэсэн шүү дээ. За тэгээд энэ хоёр баг ингээд төрүүгийн хувьд бол ийм байна. Финал шалгарсан тоо сая хайдуулаа харлаа. 15 дахь удаага Сити үлдсэн гэсэн. Үүний 5 нь бол Пеп Гвардиолагийн удирдлагадор байдаг. За 22 оноос хойш анх удаа Челси финалдсан гих мэтлэн тохиолдлууд. Челси FA-ийн хүрээнд эхний голыг оруулах юм бол 16 тохиолдлоос 15-т нь цаашаа шалгарсан гин. Тэгээ одоо ер нь бол финал бол яаж яад хүрчдэг л дээ. Челси гэхдээ энэ жил суглаа ер нь их гоё таарсан шүү. Тэгсэн. Баг хамгийн том нь л сая. Ер нь жилийн жилдээ суулт юм шүү. Модлон тэгж л суулгаадсан шүү. Нодлбол уурчнан шууд 3 дугаар шатнд нэг гайгүй багтаа таарсан юмсан. Ер нь гайгүй, ер нь суглаанд гайгүй байдаг шүү. Суглааны аз хямруу Байдаг шүү. За FA цомын тухайд юм байна. Дөхүүлж байгаа финалийн урталт нь хэдүүлээ дахиад 12 хоногийн дараа бол ярих нь байна. Championship. За би өмсгөлийн өмсөж ирсэн багийн талаар ярих гэж байна. Leicester City гэдэг баг. За Leicester City Championship лигээс доошогоо лиг 1 рүү унахаар боллоо. 24 он төрүүллөө. Юунд? Мареска Championship Тэгсэн. Тэгээд Марескатай төрүүлээд тэнгуүтэ Марескан Челси рүү яваад. Тэгээ Лестер нь өнгөрсөн үеэрл Премьер лигээс унсан тий. Leicester буцаад шууд унсан. Дахиад шууд унсан. 2 жил дараалал уншиж байгаа юм 2 шиг. жил дараа. Wrexham тэнд 3 жил дараалаад дээшээ гарч ирж байгаа. Championship-ийн нөгөө нэг төрүүнүүдийг би нэг харсан байхгүй юу? Leicester чинь Championship-д маш олон төрүүлсэн баг байлаа шүү. Тийм баг. 7-8 төрүүлсэн байлээ. Одоо манай хуучны аваргуудаас ер нь хүн байна уу? Бага одоо энэ Harry Winks байж байгаа, Lucas Pereira нөгөө баруун зүрийн хамгаалтан дээр байж байгаа. Энэ Асмир бигээ. Бигович нэр нь орж ирэхгүй. Бигович байж гэн хэн байж байгаа. Энийг одоо лиг нэгт бол барыг тоглохгүй сте. Хамза Чодүрийн энэ төр байж байгаа тийм. Wilfried Ndidi баг байсан уу? Манай Варди маань өнгөрсөн жил явсан тий. Варди бол явчихсан. Варди. Bobby Reed энэ байж байгаа сте. Тий. Гэхдээ энэ тэгээд саяны тоглолт тойргийг хүртэл үлдэх боломж нь байгаа л байсан юм л да. Тэгээд гол нь нөхдүүд өөрсдөө оноо асуулчихсан. 6 оноо асуулчихсан. За тэрнээс нэх болоод мултарчлаа гэсэн юм бол биш. Энд бүгд 24 баг байж хад 3-ны насж байгаа тэр 3-ын дунд нь ороод хасаг 40-д тоглож байгаа шүү дээ тий. Үнэхээр нэр талент үзсэн бол толгоос гисэрхээс. 10 жилийн Премьер лиг төрүүлжсэн баг ингээд. За 2016 2 жилийн өмнө Championship-тэй төрүүлж ирсэн. Тий. 2013 онд санаж нөгөө Troy Deeney нэг Championship-ийн плей-оффт нэг амар гол тоглолтын Бурхан байна. Тэр ч одоо энэ юуны эсрэг Чи Watford Leicester тэр чинь Leicester эсрэг. Leicester эсрэг үү? Тий. Нөө Leicester пенальтаа алдаад нэмэлт сүрэлд тэр очихоо сүрэг аваад шийдэг. Тэр чинь нөгөө нэг 6-3-2 хоорондоо тоглолцоход хоцсон хоёр нь хоорондоо тоглож ирсэн шүү дээ. Тий. Тий. Тэгсэн чинь харин Leicester гол нь гэхдээ тэр пенальтыг алдсан ч гэсэн барьцсан бол Премьер лиг рүү орж исэн газар байхгүй. Тэгээ өөрсдөө гол алдаа бүр байхгүй болоод дараа жил нь Leicester нөхөж 14 онд гарч ирээд 14 онд Nigel Pearson-ийн удирдлагадор Championship-ийн авраг болоод 15 онд сүүлийн 9 тоглолтоос 7-д нь хожиж арай гэж Премьер лигт үлдээд 16 онд 5000-д нэг тохиолдлоор Премьер лигийн авраг аваад 17 оны 4 сар гэхэд аврагуудын лигийн шүүгийн 8-д Атлетико Мадрид хожигдож яваад 19 онд
Сент Мэрид Саутгемптоныг 9-1-ээр хожиж Премьер Лигийн айлын талбайд хамгийн том ажлыг аваад 21 оны 2 сард Европа лигийн шүгээн 32-оос хасагдсан, 21 оны 5 сард FA Cup-т төрүүлсэн, 21 оны 8 сард Манчестер Ситиг Кличи Хиначогийн тургуулийн цохилтоос оруулсан голоор хожиж Community Shield-ийг төрүүлсэн, 22 оны 5 сард Conference League-ийн шүгээн 4-т Ромад хожигдсон гэж байна. 23 би нэрөөсөө саяхных те 23 оны 5 сард Премьер Лигээс унлаа. 24 оны 5 сард Анцо Марескатай хамт Championship руу төрүүллээ. 25 оны 5 сард Премьер Лигээс 25 оноод унсан. Сая 2 сард 6 оноос болсон. Ингээд 10 жилийн дараа Премьер Лиг төрүүлснээс 10 жилийн дараа Leicester City ингээд 3 дугаар төвчнөр онж байна. Тийм. Тэгээд энэ нэг Championship-ийн доотлын дивизион руу орохоор маш хүнд буцаж гарч ирэхэд маш хүнд байдаг л гэж ярьд юм лээ. Тэр нь Championship-ээс илүү өрсөлдөөнтэй юм шиг байна. Тэнд нөгөө айгүй их тийм бохир тоглолт байдаг гинэ. Шүүлт, мүлт, ваар баг. Гэхдээ одоо нөгөө нэг юм гимтэч гээд ерөөсөө юм барилдаан болд юм шүү тэр доошоо чи. Тэгэхээр тэндээс ерөөсөө гарч ирнэ гэдэг бол ер нь маш хүнд болтол. Одоо Сандерландын хичнээн гоё баг бүрдүүлээд нэмэргүй ур чадвартай тоглогчд байгаа тэдний чи бэртийг ачдаг гэж байна. Тэр доор бол ер нь алаан болд юм. Юуны хэцүүлтэй. Би платформ гэж кино үзсэн мэт. Тэр доошоо ер нь хэцүү. Доошоо ер нь хэцүү. Нэг сэрсэн чинь тэр доор ирсэн. Манай дүн Лестерийн фэнүүд гэж байдаг болов. Яа сайн байна. Ганцаар юм уу? Байдаг боловч гэж. Өмсгөлийн үстэн сууж Гайг хоо 16 он төрүүлсэн юм чинь нилээн байгаа. Бага Лестерийн фэнүүд байгаа шүү дээ. Юун дээр л FIFA менежер тоглодог их гоё юм ба. Гоё юм ч баг те. Тэгээд Лестерийг одоо хойтон лиг нэгээс дахиж гаргаж ирээд баг өдөртөө тоглол. Championship-ийн хүснэгтийг хараа харцгаая. Би одоо харин би яг хоо энэ жоохон хувийн ашиг сонирхол орсон л доо. Английн доод лигүүдийг их сонирхт юм аа. За. Доошо 2, 3, 4-р лигийг ер нь их жоохон хараа шүү. Тэгвэл ер нь Лестер чинь тийш очдөг нэг зөв юм байна. Өө эгийн маань бүр ингээд цаахан лого могт. Янз бүр нэлсэн. За одоогийн байдлаар өдөр дуусгаж байгаа болохоор бас одоо чинь 46-аар дууссан бүгд 45 тоглолцсон. Coventry City гэж нэг саяхан Manchester United-тай нэг айхтар тоглолт хийгээд FA Cup төлөө те. Хагас гişэд нодлонгийн хагас гişэ шүү дээ. Дөрдөд нодлон билүү юу? Нодлон билүү урчин юм байна урчин. Тийм. Бас шууган тарих. Явлан гаалт. Тэр баг шүү дээ Coventry. Нөгөө хин маань Ваза маань цэглэлтэд үзээ 3-3 болоод. Тий. Цаг сонгож юм уу га те. Тэр баг чинь энэ Coventry шүү дээ. Одоо ингэ маргааш байна уу? Энэ Southampton Ipswich-тэй тоглох юм л. Тэг нэг тоо. Тэгээ Southampton руу хожиж байгаа юм бол бас хоёрлууч орох боломж байгаа юм байл шүү. Тэгээд манай Тэмүүлэнгийн Wrexham одоо энэ плей-оффын зоонд явж байгаа. Тийм. Премьер лиг руу ер нь хаал ингээд хаал урд нь байж байгаа сая тэнцээд хойш орцсон. Тэгээ хаал дерби хоёр нь бас ойрхон байна. За таньдаг багууд юу вэ өөр? Гэхдээ одоо ер нь бүгд л манай Норвич аварга явж байгаа юм. Бирмингем унснаас хойш хичнээн ч удаж байна. 11 он. Манай Swansea, манай Wales тий. Preston and North байж байна. Bristol City-д Roy хоцсон байгаа юу? Roy хоцсон Тийм шүү. Тийм. Queen's Park Rangers нэгэн цагт Elton John-ы баг байсан тий. Watford ч дээ, Elton John. Watford тий. Queen's Park Rangers чи хэнийг хүлээ бас нэг хөрөнгө оруулалт болоод айгүй том одууд очиод бөө юм болж исэн. Stoke City айгүй удаж байна. Portsmouth нэг оноо асуулж доошоо оноод тий. За Charlton бол гарч ирээгүй их удсан байна. Blackburn одоо 95 оны аварга. West Brom манай Oxford, Leicester ер нь танихгүй баг алга. Тэр хамгийн сүүлд явж байгаа Sheffield Wednesday юу лээ те. Тэрний талбайг нь St James Park гэдэг. Энэ нөгөө хамгийн анхны баг шүү дээ. Wednesday. Биш ээ. Sheffield Wednesday-ийн талбай чи юу штэ? Нөгөө Sheffield-ийн юм болоо тэгвэл Sheffield United-ийн чинь болохоор Sheffield Wednesday-ийнх болохоор чинь юу байхгүй? Hillsborough байхгүй. Wednesday-ийнх уу? Тий. Нөгөө юуны Энэ нөгөө 97 фэн, Ливерпулийн 97 фэн. хамгийн анхны Альбесны баг болж бүртгүүлж нөгөө бичгүүрэмтэй өгсөн баг чинь Sheffield Wednesday гэжтэй. Биш. Одоо тэр одоо дараагийн өсөлтөд хэсэгдэл гараа. Тэр тэр чи бүр тэрний дараа байгаа байлоо. За, лиг 1 буюу 3 дугаар төвшний өсөлт. Lincoln. За эндээс бол Cardiff маань, Bolton маань байж байна. Одоо манай Манчестер хотын налайх дүүрэг шүү дээ. Тий. Эндээс ч бас ихний хоёрын дэшегээ юу? Эхний хоёр нь дэшээ. Тодорхойлцсон юм шүү дээ. Ихний хоёр. Лютон ч одоо бүр саяхан дээдлэгт орж ирсэн. Премьер лигт байсан шүү дээ. Тийм, Премьер лигт орж. 2 өдрийн өмнөстэй баг. Хадерсвилд байна. За нэг 10 жилийн өмнө орж ирсэн. Reading байж байна. Харин Luton ч унаад дахиад унтсан.
Blackpool ч одоо үнэхээр жижиг хот юм байлээ тий. Blackpool vegan гэж. Charlie Adam. Тий, Чарли Адам байсан шнэ. Wigan Athletic ч одоо FA Cup авраг болсон. Wickham, Doncaster, Barnsley, Wigan Athletic 16-ад явж байна. Wimbledon сая нодлон энэ жил лиг 1 рүү дэвшиж гарсан. Southampton-ы нөгөө баг Northampton. Port Vale ч Ливерпулийг хоцсон тий. Ливерпул яа. Сая нөгөө FA Cup FA Cup Ливерпулийг илүү Челситэй тоглолоо. Челсид далуулсан нэг 7-0-оор жигдэг. Ливерпулийг хоцсон чинь Нодлон Плимут очно. Нодлон Плимут аймд хоцсон тий. Тийм. Нодлон Плимут бүр энэ 24-т Championship-ийн 24-т явж байгаа. Энэ болохоор Championship бол 3 унж байгаа. Лиг 1-ээс бол 4 ундаг. Оо тийм үү. Тий. Өөр. Одоо тэнгууд Доороос 4 гарна гэсэн үг. Доороос Лиг 2-оос тэгнэ 4 гарна гэсэн. За Port Vale бол сая 7 тэгдүүлсэн. Chelsea 7 тэгдүүлсэн Port Vale ингээ сайхан ч байх та одоо. Хонож байна. бас 24 багтай байна шүү дээ. Тий адилхан 24. Форматууд нь өөр энэ гурван. 20-оос хойш бол тэгэл унах юм байна. Бурхан минь. Lincoln City гэдэг харин нэг ёстой нэг даравхан баг бол Championship руу орж шүү. Орж Энэ бол илээ. нэг тэгж дээгүүр яваад байдаг баг бас биш. Төрүүлж чинь. Cardiff маань орж ирж байна. Wales-ийн одоо Тий. Тийм чинь зингэлтгэн ч гэсэн айгүй том зингэлтгэхтэйс баг шүү. тийм Birmingham чинь нодлон бил урчлан билүү. Championship-ийн плей-оффын байранд явж ирсэн аа. тий. Унаад энэ лиг 1 рүү унаад тэгээ шууд харин нэг үлрэл байж байгаа буцаад. Яс. Birmingham чи уг нь бол одоо Birmingham хотын үндсэн баг нь баггүй юу? Тий. Aston Villa ч нь бол одоо 2 дахь баг нь шүү дээ. Хоёр дахь баг. Үндсэн баг нь байхгүй болчиход байгаа шүү дээ. За тэгээд юу байгаа? Лиг би энэ гарчгийн буруу өгсөн юм баг та. Лиг дахиад Лиг 2 нь уу? лиг 2 буюу одоо За энэ чирээс одоо тамирах баг улам 4-р дивизион. Oldham, MK Dons гэдэг Дели Алигийн гарч Grimsby ч юм байж. Swindon, Cambridge. Нөгөө юуны өгдөг анхны бичиг баримтаа өгдөг багч тэр Notts County. Notts County юм уу тий? Cambridge, Brom, Салфорд биш те. Salford гэдэг нөгөө Manchester United 92 оны ангийнхны Чугасаа Манчестерийн баг гэдэг шүү дээ. Тий. 92 оны ангийнхны эзэмшдэг баг. Chesterfield гээд баг байж таньдаг багууд бол цөөхөн болж ирж байна тий сүүл рүүгээ. Swindon, Barnet, Oldham Town 11. Oldham ч нөгөө Premier League-ийн анхны багуудын нэг шүү дээ. Тий. Тэгээд 5 дугаар дивизионд Сайн орсон нөгөө байж юунд байгаа явсан шүү дээ. энэ жил гарч ирсэн. Эндээс болохоор 2 хунд юм. Эндээс болохоор 2 хоног. Энийний доор ямар лиг байгаа? Өнний доор ч бүр ингээ хуваагдаа авчихсан. 5 дугаар лиг. Тэг 5 дугаар лиг бол хогдохгүй. Тэгээд тэрнээс доош яваа. Лиг 2 гэснээр ягаа шууд лиг 5 гэж чана. Тэр нь болохоор National League гэдэг 5 дугаар лиг нь. Яг 5 дугаар дивизион Одоо Premier League чинь нэг Тавдугаар гэж үзвэл ингэж явсаар байгаа тэр чинь 5 баг. National League Тэр гэдэг. 5-ын доотлол руу ер нь саандаа болчихоо. Мэдхгүй. Санаа чинь нилээд доош шээ. Нэг бүр баг 9 мөс. Одоо саяны лиг 2-оос доошоогоо чи ер нь бүгд нөгөө ажил төрөл хийдэг гарууд боловч жоохгүй. Хагас мэрэгжлийн. 5 руу ороод ирэнгүүт өө. Тий. Тий. Өөр ажил хийнгээ тоглодог. Нөгөө л платформ кино шиг. Гэтэ нөгөө багийн лидерүүд нь бол бас нэг жоохон цалиа авч тоглодог. Бусад нөгөө нэг Тий. гол нэг 2 3 тоглогч байгаа бол цалиу өгдөг энэ төр байт юм л ч тий. Бромлигээд сая Платформ кино маань дэр нь яваад. гэл харин тий. Бромли гэж баг болохоор маш олон жил доогуур 6 7 дугаар түвшинд явж байгаад нодлон урчин нь энэ 4 дугаар түвшинд рүү гарч ирсэн. Одоо ингээд 3 руу гарч ирж байгаа. Энэ нэг жижигхэн баг байгаа бас их гоё. Салфорд болохоор ингээл плей-оффын байранд бичигддэг тий. Тий. Гарч ирэхгүй л байна. FA Cup-т нэг хард. За энэ Wrexham болохоор 5 дугаар түвшинд дөрүүлээд ингээд ингэсээр га чемпионшип руу гараад. Сая Макдонс гэдэг чинь FA Cup-д нодлон билүү нэлээд дэшээ явсан шүү дээ. Урчны чөлөө. Rex нэрээ гараад ирчихсэн тий Premier League. Wrexham гэж баг дэмждэг болчих гэж сарын тий. Бактонс ч болохоор нөгөө Wimbledon хотын багийг нэг нөхөр худалдаж аваад тэнгүүтээ за би одоо багийг чи сайхан сайжруулна гэж сонгуулийн амлалт юм өгөөд тэнгүүтээ багийг аваад Milton Keynes гэдэг хот руу нүүцэх. Тэрээс бүр хөдөө нэг цэнгэлтэт байсан шүү дээ. Буруу задгаа. Тий. Тэгсэн чинь Wimbledon-ы фэнүүд та нар яхаараа манай багийг авч нүүд гэсэн чинь угаасаа тэгж авч нүүж болдог дүрмтэй. Тэгээд өөр хот руу аваад нүүцсэн чинь Wimbledon гэдэг хот баггүй болоод тэгээ Wimbledon-ийнхаа өөрсдөө Wimbledon гэдэг багаа үүсгээд тэр нь 2000 онд байгуулагдсан. Milton Keynes-ээс гарч ирсэн манай Tottenham-ийн тоглогчийг таньж байна уу? Юунаас гарч ирсэн? Milton Keynes-ээс гарч ирсэн. Dele Alli. Dele Alli гэдээс гарч ирсэн. Dele Alli сая Италид явж илээ шүү дээ. Тэгээд яг энэ нөгөө Британий энэ багууд ярьснаас Шотландд ч нэг тийм
Hertz гэж баг. Харцсан. Hearts. Хавц. Одоо зүрх. Зөвхөн нөгөө хоёр нь бас араас нь ер нь Тэгээд тэр хоёртойгоо тоглох юм байл. Харамсалтай. Гүй. Тэр хоёрыгоо ер нь өмнөх тоглолтууд дээр яасан шүү. Бас жоохон Одоо сүүлийн үлдсэн дээр нь тэр хоёртой тоглох юм байл. өө тэр чи оны өмнө баг 7-8 оноо тасарсан явчихсан. Одоо бариулаад тэгээд. Тэгээд түүхэнд анх удаа төрүүлэх гэдэг байгаа шүү дээ. Түүхэндээ ч байх вэ? Абердинийг нөгөө манай 82 оноос хойш анх удаа зай оруулах гэдэг. Сэр Алекс Фергюсон төрүүлүүлсэн шүү дээ Абердинийг. Тэрнээс хойш нөгөө хоёр л төрүүлсээр байгаа байхгүй. Завсаргүй ерөөсөө 2 мөнгө шиг ингээл 2 эрдэнэ шиг ингээл. Ядаж Испанч нь 3 баг байгаа даа үстэй. Реал Барсагаас гадна Атлетико хаяа нэг. Түүхэндээ төрүүлж ирсэн юм уу ер нь? Үгүй. Ан төрүүлэг үстэй. Үгүй хаа. Тавь хараат. Бүр 60-70 мал он байхгүй. 1800 Төрүүлсэн байна. Төрүүлсэн юм. 1960 он байна хамгийн сүүлд. Burnley Premier League төрүүлж яхад. За, Германы Бундслиг. За, Германы Бундслигт Байерн аимшиггүйгээр камбэк хийлээ. Харин тэгсэн энэ дээр тэгээд яг уу ерөн сэлгэгээрээ тоглосон л доо. Эхний 45 минутанд бол Парис Сен-Жерментэй тоглох гэж одоо өөр яах вэ? тэгээ ерөөсөө Майнц л тоглоод байсан шүү дээ. Эхний үед бол Тийм Майнцын тоглолтыг хараад манай Кристал Палас чинь конференцд ер нь боломж байна уу гэж би эргэлдэж эхэлсэн. Майнц ч гэхдээ конференц байгаа болов хасагдсан баха. Палас ч шахтаартай шүү дээ. Тий, Майнц хасагдсан билээ. Юутай тоглол хасагчлаа. Оо сая нөгөө эргэн ирэлтэн Страсбургийн Страсбург Тийм шүү дээ. эргэн ирэлтэнд явцсан шүү. Майнц ч өнгөрсөн жил 6-ад орлоо. Тэр топ 4-т уг нэг ойрхон дуусгасан. Гэхдээ энэ улирлын ихэнд чинь шинжлэр баг унах зоонд явсан. Тэгсэн. Тэгээ нэг Урс Фишер гэдэг нэг Union Berlin-ийг 4-т оруулдаг гар ирээ. Майнц бол одоо Томас Тухел, Юрген Клоп энтрийн анхны баг шүү дээ. Басалжуулагч Унаг сайтай гэх юм уу. Зягууртыг 53 минутаас эхлэв. За тэгээ завсарлагаанаар Harry Kane Olise 2 орж ирэл. Джексон тоглосон. Джексон. Майкл Джексон. Амьд. Джексон дөрөвний Бундслигийн үлдсэн тоглолтууд амар тоглох байна. Олисе. Энэ хүн зүгээр нэг 3-аас чид Стеф хоошоо явдаг шиг зүгээр. Тэр холоос гол Энэ жилийн Франц шгшөөгийн хамгийн нөлөө бүхий хүн юу нэ Олисе явах юм шүү. Дин Олисе хин хоёрыг Ямал хоёрыг одоо Робени бүр 10 жилийн дараа ийм болсон юм. Айгүй ямар хурдан ийм болчихж байна. залуугаараа Тийм залуугаараа ийм болж. Робен Челсид байхдаа ийм ингэж байхгүй шүү дээ. Реалд ч юм. Реал ч юм байна. Сүүл Байерн Өстэй байх та. За тэгээ бүр 4-3 болгоод тавьцсан. тэгснээс сүүлд нь Harry Kane хийчихдэг лөө. Ингээд Тийм сүүлийнх нь хараг. Маа. За тэгээ юм чи юусэн. Амар л та 3-тгээс 4-3 болгож хожиж яана гэдэг бол Майнц ч бас нэг ийм босоо хантай юм байна те. Дортмунд шиг цэнгэлтгэн үү? те. Герман цэнгэлтгүүч чи ер нь юм айгу босоо юм шүү. Фэнүүдийн нэг тийм Майнц чинь ёстой Франкфуртынхаа налах. тийм үү. Тий, яг бас зэрэгтэй. Ерөөсөө эхний хагас дуусгаад тоглолтын эхний хагас дотор Байерныг 3-тгийн харьцаатай тэргүүлж исэн баг Бундслигийн түүхэнд 4 хүн байдаг, дөрөвтөх нь Майнц болж байна. Тэгээ хожигдсон баг анхных нь. Лайпциг нэг тэглүү. Аугсбург тэглүү. Аугсбург ч Нөхсөн баха. Араас нь ирсэн. араас нь ирсэн. Лайпциг нөгөө 2 жилийн өмнө нөлөө супер цом дээр нэг 3-тгээр хожоод Дани Олмо хэтрэг гэдэг. За тэгээд 3-тгийн харьцаатай тэргүүлээ хадгалжсангүй. Байерн харин энэ үлрэл Бундслигийн үлрэлдээ 8 дахь удаага камбэк буюу иргэн барьж одоо хоцсон тоо. Ихэнх нь баг энэ жил тий. Тий. 26. Тэгээд Байер Ливеркузен 99-өөс 2000 оны үлрэлд 8 удаа тэгжсэн рекордтой тэнцсэн байна. Бас нэг рекорд идэвч шүү Байерных юм чинь. За хэдүүлээ 31-р дөргийнх нь үр дүнг харцгаая. За авраг бол нэгэн тодорхой болчихсон учраас за хүснэгтийг бол жоохон жаахан дөхүүлээ даа гэж үзсэн. Үр дүнг Дортмунд харин Фрайбург бол энэ жил чанга байгаа шүү дээ. Тий. Дортмунд бол айгүй дажгүй тоглосон. Одоо Максимилиан Байер гэж энэ залуу Германы шгшээвагийн энэ зуны дэлхийн аварга дээр одоо бас одоо яалчгүй хэрэгтэй жигүүр болчлоо. Набри чиг имчих шиг боллоо тий. Тэгээ Максимилиан Байер тэгээд Брент гэж хоёр залуу бол тэгээ Шлоттербек гэдэг энэ юунаас Шлоттербек байна. Дортмундаас бол 3 хүн ямарч байсан байх гад байна. Жигүүрийн хамгаалалт хойд жигүүрийн хамгаалагч бас орж ирэх л байна. Германы шгшээг бас гайгүй өрдүүлэх гэж шүү. Шгшээ Европагийн хагшид үлдсэн байгаа баг. Тэгээ сая яг 7 өдрийн дундуур нөгөө цом дээр ус тоглоод ядарчихсан байж магадгүй.
сом нэрэ Покал нэрэ болцсон шүү. Покалийн хагас гişийн тоглолтууд болоод Байерн, Штутгарт хоёр үлдсэн байгаа. Нодлын энэ хоёр үлдсэн. Энэ Wolfsburg талбайдаа гол алдаагүй баг цорын ганц тохиолдол болсон энэ жилийн. Талбайдаг бол. Үгүй Clean sheet хийсэн үү? Тэг гол алдаагүй тоглолт. Wolfsburg баг унахаар биш. Wolfsburg баг бүх тоглолт голтой шүү дээ. 17 0-0 сонирн байгаа шүү. Энд хөрөгдөг нэг Heidenheim хожоод сүүл тавьж байгаа. Wolfsburg-ийн өрч баг нэг 2 оноо нэл зүрх байгаа шүү. Тийм үү? 3 оноо. 25-22 гэж. Өөртөө дөрөвсөн. Дээр нь Сампаули 26 гээд ганц оноо. Одоо энэ жил ингээд айгүй сониараа Тоттенхэм, Англид Sevilla ус унах гэдэг шүү Тий. дээ. Тэгээ Wolfsburg-ийн 3 унчууд ер нь бас л ховор илэрлэх юм нэ тий. Хамбург гайгүй шүү. Ер нь унахгааргүй. Хамбург ер нь нэг дайжгүй. Wolfsburg бол одоо Bayernаас өөр баг төрүүлсэн цөөх хэдэн тохиолдлын нэг нь шүү дээ одоо тий. Манай Эден Жеко байж хат төрүүлээс дээ. Тий. Жеко нөгөө 9 онд зогтолч нь хэмлээ. Граффити гэдэг. Графит. Нэрээ Sevilla ингээд Wolfsburg Бүгдээрээ тийм он 3 онцол бас эвгүй юм бэ те. Яагаад доод нэмийг оруулж хэлж байна. Үгүй 3 ийм баг онцол бас эвгүй санагд. Бас дайжгүй сайхан магууд унах гэдэг шүү хаа. За хэдүүлээ завсарлаад 3 дугаар хэсгээр Европын тэмцээний энэ 7 хоногийн хуваар байж байгаа аваргуудын лигийн одоо 5 дахь эрхийг аль баг авах вэ гэдэг дээр бас ийм хүснэгт байж байгаа. Тэрний 90 хэдүүлээ арга болно. За тэгээ Испани Ла Лиг, Италийн Serie A, Францын Лиг 1-ийн нөхцөл байдал ерөнхийдөө ямар шатнд явааг харах нь байна. За топ 10 энэ 7 хоногт оруулъя гэж бодсон. Гэхдээ тэрийг 3 дугаар хэсгээр төсгөл дээр бас тайлбарлая. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Wuhan, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel, нэвтрүүлгийн алтан ивент тэтгэгч Tiger Brand гэсэн хугацаанд завсарлаад сүүлийн 3 дугаар хэсгээр олзъя. Нэвтрүүлгийн маань 3 дугаар хэсэг эхэлж байна. За, Европын тэмцээн, аваргуудын лиг, Европа лиг, конференц лигийн хагас гишийн хуваарийг хэдүүлээ. Хамтдаа харцгаая. За өнөө шин PSG, Bayern, Atletico, Arsenal, Atletico. За, өдрийг нь бол хэдүүлээ. Тий яа. За, PSG, Bayern өнөө шин байж байгаа. Atletico, Arsenal маргааш шин байж байгаа. Одоо ерөөсөө үзэлт хуваахгүй. Тоглолтууд бол одоо бүх болно. тоглолтууд 3 цагаас. Тоглолтууд 3 цагаас Европа конференц тоглолтууд чемпион, нэг суугаар явах юм шүү. За өнөө шин яах вэ? Paris Saint-Germain талбайдаа нилээн давуу байдал үүсгэж чадахгүй бол хариу тоглолтод Bayern-ы талбайд бол ер нь тэнд асуудал шийдэгдэх байх гэж би бодож байна. Хэрвээ энэ чэнэс өнөө шин Paris Saint-Germain талбайдаа Bayern-ыг 2 бөмбөгний зөрүүтэй хожиж чадахгүй бол Bayern цаашаа шалгах. Мануэл Нойер бол аль нэг тоглолтын нэг дээр нь бол нэг гол бэлгэлэх байх. Би тэгж л бодож байна. Paris Saint-Germain өнөөдөр талбайдаа 1 бөмбөгний зөрүүтэй энэ төр хожих юм бол ер нь нэмэргүй. Харин тий. Тэнц чин тэр дуусгах юм бол за хожигдвол бүр ойлгомжтой. Тэгвэл ален зарянаад ер нь бүх юм дуусчихна. 2 бөмбөгний зөрүүтэй хожиж ээж нилээн итгэлтэй очин доо. Луис Энрике хэлсэн байлээ тий. Өнөө цагийн яг одоо энэ дэлхий дээр яг одоо цаг үед хамгийн супер байгаа 2 баг тоглох гэж байна. Үнэ. Юу үнэн тэр үнэн. Тий. Хажуугаар нь өөрийнхөө багийг оруулаад тэгээ шууд магтанлаа. Гэхдээ үнэл юм чи. Луис Энрике гэхдээ нэг 2-7 хоногийн өмнө гэж ярьжсэн. Танаа баг энэ жилийн аваргуудын лигийн фаворит баг мөн үү гэхэд бол биш гэжсэн. Яагаад гэсэн чинь өнгөрсөн жил фаворит нь Ливерпул байсан мэт. Тэгээд юу болсныг бүгд мэдчихэж байгаа зү. Өөрөөсөө холдуулаад байсан юм. Энд бол одоо жишээ нь энэ жил аваргуудын лиг яг намар эхлэхэд гол төрүүлэх одоо шанстай байсан нэг 5 баг байлаа гэхэд тэрний 3 нь одоо энд байж юм л да. Байж юм байж. Тий одоо Арсенал бол намар бол төрүүлэх шанстай баг байсан шүү дээ. 1-2-оор дуусгасан 2 баг одоо явж л. Яг байсан байхгүй. Одоо л яг Арсенал нөгөө хоёроо авах юм бол жоохон тэмцэлтэй ихтэй гэмтэл бэртэл ихтэй болчиход байгаа болохоос биш. Ер нь бол яг энэ 3 байсан. Атлетико Мадрид бол харин байгаагүй. Барселона байсан. Байсан. Тийм. Барселонага хэрвээ гараад ирсэн бол ингээ энэ дүрийг бол гайхахгүй юм. Гайхахгүй байхгүй. Тийм. Барселона бол яг хөтэй угаасаа илүү байж байгаад хожигддогоороо сурцсан баг.
Гэтэ Баерн ер нь сүүлийн тоглолтууд PSG-г бол бас гаргахгүй байгаа тий. Гэтэ яг Парис Энэ Сен-Жермен хоёр чинь юунд нэг таарсан те. энэ Энэ хоёрын хожигдол ер нь ойролцсон шүү. Лигийн шатанд нэг таарсан. Сүүлийн 6 тоглолтынхаа 5-т нь юу ажилласан? Нөгөө Луис Bayern Диас Ашраф Хакимиг ягаад улаавчдаг. Нөгөө клубүүдийн дэлхийн авраар бас таарсан шүү дээ. Тэр нь л PSG хоцсон. 10-ын лигийн сүүлийн 5 тоглолтод бол PSG хожиж Тэгээд чадаагүй. Bayern PSG-ийн талбай дээр 2-1 ирчүүлээ хоцсон те ямар ч гэсэн. Нэрээ сансан чинь нөгөө Лерой Сане, Йозо Кимих хоёр Неймарын урд ингээл ингэж зохиж мөхөө. одоо Мусиалагийн гимтэл мэрэл чинь энэ хоёр баг дээр шүү Тий. дээ. Клубүүдийн дэлхийн авраг. Тий. Тэгээд энэ Баерны урдлын гурвал чинь 159 гол оруулчихад байгааг нь уурах мэнэ. Оролцож байгаа. Голд оролцсон. Тий шүү дээ. 159 нөө. Оролцоод байгаа. Тийм нөгөө ассистийн нэмэнгүүд. Тий 50. Тэгээ бие биендээ өгсдийн давхар тоолж байгаа гэсэн үг шүү дээ. Мэдхгүй одоо. Тий, тэгэл 150. Тий, одоо Тийм үнэн. гол ассист гэдээ явангууд чинь энэ гурав тим байгаа гэж. Бараг 160 гол лиг энэ гурав. Би бас контракт харсан. бүтээчихэд байгаа юм байна. За тэгээд Юуны урдлын гурав ч гэсэн бас амар байгаа юм билэ. Гэтэ арай энд хүрэхгүй байсан. Тий одоо яг 30 цагийн хамгийн сүүлийн Кварацелла, Дүүэ, Дембеле гурав бас л амар байлээ. Гэтэ нийлээд. Гэтэ яг ингэж яг тэр гураараа гардггүй юм байна. Нөгөө Барколон ингээ солиг айгүй 5 6 он солигдд юм байна. Ээлжилд юм байна. Баерн бол яг энэ гурав нь гараад дим байл. Тий. тэгээ бас нэг минутанда гомдлохгүй тий. Би нөгөө яг хөтөлтийн юм сая бэлдсэн байхгүй. Кейн 63, Олисе 49, Диас 42 голд орсон тий. 63, 49, 42. Бие биендээ өгсөн орж байгаа гэхдээ. Тэгтэл наа чин амар тоо. Кейн бол яг ассист багтай байлээ өмнөх хүлээлтүүдэд харьцуулахад. Тэгэхээр Дембеле 28, Кварацелли 28, Дезире Дүү 17 юм байна. Яг харьцуулахад бол Тий. Гэтэл бас сайн л байгаа шүү гуруулаа. Гэтэ яг юу юм бэ лээ? Парис Сен-Жерменийх бол айгүй их солигдд юм байлээ. Яг энэ гурав гараа нь гардггүй ингээд минута хуваадаг хүмүүс сэлгэрээс айгүй их орд юм билээ. За тэгээд хаг шгшээ ингээд шувтарлаа да. Одоо 5 тоглолт үлдлээ финал нь оролцоод аврагад үлээ. Европа лиг конференц лиг яваар. За энэ 7 хоногт болохоор Брага, Фрайбург, PSN 1-ээр, Ноттингем, Астон Вилла, PSN 2-оор. Одоо ерөөсөө 0.45 тоглолт гэж байхгүй. Шахтар, Кристал Палас 3-аар, Райо Вайкано, Страсбург 4- өөр гарах нэ. Гэс Арсенал Атлетикогийн ихний тоглолтод та тэр нь юу гэж харж байна? Эхний тоглолт нь Испанд тий. Тий. Атлетико тэгэл одоо баглах гал үзэх бах таад. Атлетико харин тэнд бас яг хожил талбай дээр авахгүй бол Эмиратс дээрээ бас найдваргүй хаа. Харин хэцүү те. Тийм. Одоо би бол жинхэнэ Атлетиког л тэгэж 2 гол молоор хожихгүй бол бүр л найдваргүй шүү дээ. Юу шиг юм болох Гэхдээ вэ? яг Атлетик юу Талбай дээр. Баерныг бодох юм бол Атлетико 1 голын зөрүүтэй ч хамаагүй хожчих юм бол бас тэрийг хамгаалаад болох боломжтой баг. Атлетико. Харин саяны Арсенал спортинг ганцхан гоолоор шийдэгдлээ шүү дээ. Тэрний шинэл юм болох байх таа л гэж бодод. Энэ учраас тэр ч ихтэй. Яад юм бол. PSG Bayern бол Арсенал Атлетико гэж олон гол бол орохгүй хаа. харин тий. Хоёр тоглолтод нийлээд нэг 2-3 гэж бодод. За тэгээд Хариу тоглолт Эмиратсд бол тэнцэх магадлал маш өндөр байхгүй. Гэхдээ хариу тоглолтод Арсенал хожоод ер нь гарчих болов гэж бодсон. Эхний тоглолт тэнцээгээр би бол Атлетико Арсенал хоёрыг хариу тоглолтод Эмиратсд финалт зөгч байгаагаар л хараад байна. одоо харин юу л хармааргүй байна. Том тоглогч энэ том тоглолтууд төр гинтээ дэлхийн авраг ирчихэж байгаа юм байна тий. дэлхийн авраг унжиж мөнжсөн нэг тийм. Сак ярьчихаа. Сака ирчихэж байгаа юм байна. Гэхдээ дөнгөж ирж байгаа хүн одоо шууд хуучин формонд орохгүй л байлгүй. Сэлгээр урж хөө. Эхний тоглолтод бол би бол тэнцэж магадгүй. Тэгээ хариу тоглолтод Арсенал. Би бол хоёр тоглолт хоёулаа тэнцэж магадгүй гэж бодоод байна. Тэгэл торгуулийн цогт гэж бодоод байна. Тэгүүлж байгаа юм л та. Би бол ямар ч байсан аавс гэр ихэлснийг баг финалд үлдэнэ. Яа. Тэр нь улаан өнгийн өмсгөлтэй. Илдиз бол бас яг Улаан цагаантай. Улаан цагаан өнгийн өмсгөлтэй. Шал өөр юм ярьж байгаа шүү бас л тий. Та тараараа нэрээ. Тэр чинь За одоо тэгвэл сая Европа лигт ярил л да. тий. Астон Вилла, Ноттингем Форест, Фрайбург, Брага Брага. гэж. Энд ч тэгээ Астон Виллагийг наад юм л. Астон Вилла ер нь Фрайбург чинь сая энэ тоглолтондоо яагаад Дортмундын эсрэг сэлгээ мэлгээгээ гаргаж дөрөв тэгдүүлээд байгаа юм шүү.
Тэгтээ бас харин сая өнгөрсөн 7 хоногт бас ажлын өдөр тоглолцсон. Одоо энэ 7 хоног бас дахин ажлын өдөр тоглохоор. Тэгэхээр Фрайбург чин тэмцээнд айгүй зориг тавьчаад байгаа. Тий. Төрүүлчүүд аврагуудын лиг шүү дээ, тий. Брага мөн адил. Тий. Одоо нөгөө Бенфика, Порто, Энэ хоёрын Спортинго гүйцэхгүйгээс хойш ер нь энд дөрүүлж ормоор шүү, тий. Одоо энэ хоёр ч бас хоорондоо нөгөө улсын коэффициент ирж байгаа шүү. Португал, Германы хоёр байж байна. За Английн хоёр бол Англи бол тодорхой. Аль нь ч гарсан. Нэг нь пенальт нь. Одоо Райо, Страсбург хоёр ч Франц, Испани хоёр байж байгаа тий. Испаноос Атлетико Райо Испани баг дэшээ явах юм бол гэдгийг одоо хэдүүл ярих гэдэг юм. За энийг ерөнхийдөө ингэ харчлаа. Аврагуудын лигийн 5 дахь хэрэг. Аврагуудын лигийн 5 дахь хэрхийг энэ жил Англиас 9 баг Европын тэмцээнд орсон. Нийтдээ дунджаар за энэ онооны нарийн тоо бодгийг бүр ингээд худалчунд баг санхүүгийн хүн л ойлгох юм би бүр ингээд яах одоо эн чин тэр Наадад чинь элдиз ойлгохгүй юу? элдиз ойлгож магадгүй. Энэ чинь нөгөө Английн баг нь одоо жишээ нь Португалийн багийг хожих юм бол нэг өөр оноо, Италийн багийг хожвол өөр нэг оноо аваад байгаа. Тэнгүүт ингээд нарийн оноонууд ингээд бодогдно. Тэнгүүт гол нь юугаар нэрмэлж чинь гэхээр дунджаар нэрмэлж байгаа. Одоо энэ 239 ингээд 9 тухайн нь шүү дээ. Жишээ нь одоо ингэ юм байна шүү дээ. Английн баг Испани багийг хожих юм бол өндөр авах. тий. Тэр Францын багийг хожих юм уу? Эсвэл бүр Румыны багийг хожвол бүр бага оноо. Бутархаа оноо авах нь тий. Одоо дэлхийн чансаа гаргадаг шиг л бас тийм чансаа гаргадаг. Хувааж байгаа. Германы багтай тэнцэх. Тий. Жишээ нь өндөр оноо авах нь Тий. байна. Тэгвэл бүр Польшийн багтай тэнцэх бол бүр бутархаа оноо. Бараг тэгснээс тэр болж байгаа. Тэнгүүт одоо хувааж байгаа. 239-ийг ингээд 9 багт нь хуваангууд дундч нь гарч байгаа. 26569 оноогоор Англи дунджаар нэрмэлж байгаа гэсэн үг. Англи одоо яагаад ч гүйцэгдэхгүй учраас 5 баг орхон тодорхой болчихсон. Тодорхой. Испанийг бол эргэлзээтэй. Испани 21406, ард нь Герман 21214. Одоо Герман юунд найдах вэ гэхээр Байерндаа найдна, Фрайбургтай найдна. Тэгээ нөгөөх нь юу байлаа? Тэгээ болоо. Испани Райод бол найдах юм Атлетико хоёртой. Испани Атлетико юу хоёртой? 2-2 баг байгаа. Испаноос 2-оо, Германаас 2. Тий. За тэгээд бодъё. Фрайбург, Брагаг хожоод Английн хоёр багтай тий. Тэгэнгүүт Райо ч юм болохоор Кристал Палас болон Одоо Страсбург эхлээд авна. бараг давахгүй тий. Хэцүү юм. Хэцүү баха. Страсбург хэцүү тий. Страсбург нэрээ. Энэ 90 харангуй Атлетикод бол найдах юм байна да. тий. Атлетико. Герман хэрвээ ингэж болно. Германаас 5 баг авчин штэ. Одоо Байерн одоо юу гэдэг финалд үлдээд за бүр цаашлаа төрүүлдэг ч юм уу. Фрайбург финалд үлддэг ч юм уу. Тэнгүүд Фрайбург чинь за төрүүлчихүүлнэ штэ Европод. Германаас ирэхчил 6 баг хөрөх гэдэг. Тийг нь. Герман чи 18 багтай 3 баг тутмын нэг нь аврагууд хэлээд байгаа. Тий. Өөрсдөө лигээсээ ирэхээ аваад бишээ лигт нь өөрсдөө эндээсээ Европа лигээс ирэхээ аваад тэнгуут байр нь хойшоо аврагуудын лиг ирэх нь хойшоо зохиогдоод Фрайбург угаасаа өөрсдөө дундуур явж байгаа. Эхний 5 руу орох боломж байхгүй. Тий. Мөнцлэгтэй бол. Астон Вилла төрүүлчүүл яах гээд байгаа байлаа. Астон Вилла Ноттингем ирж аль нэг нь финалд үлдчихэд байгаа юм бүр. Тий. Английн баг угаасаа. Биш Астон Вилла төрүүлээд Премьер лигт чинь Европа лигт биш FIFA капт чинь бас хин төрүүлэх гээд байгаа лээ. Бүр бас нэг FA Cup угаасаа хамаагүй болцсон. Челси Сити Англи багт ирэх үлрэлт Европын тэмцээнд орох боломжтой. Тэгээл гарах гэдэг л та. Энэ жил бол 6 орсон шүү дээ. Челси үгүй. Челси тэнгуут бас 5-д ороод бишээ 6-д ороод лигээс бишээ FA төрүүлээд Европа лиг ирэх авчих юм бол арийнх нь баг Европа лигийн лигийн ирэхийг аваад тэнгуут ингээ хойшоо зогтоод тэрвээ тэгвэл ингээд маш олон юм байна. Тэгээ ер нь бол Англи хамгийн дээдл нь 10 баг ирэх сүлрэл Европын тэмцээнд орох боломжтой гэсэн үг. 10 уу те? 10 баг. 11 байсан бүр. Тэгж жагаад бүр яацлаа. Болчлоо. Сая FA ингээд 2 финал руу гарснаас хойш. Тэрнээс 11 баг болчиход 10 баг орчвол жинхэнэ 2 багийн нэг нь тэгээ нөгөө нөхөн тоглолт хийх өдөр чи хостоо олдноо гонжинж. Хуваар гарах гэж одоо манай хэлтий зүрс толгоогоо байж юм. Би яг хөө Премьер лигийн толгой нь унаад тоосгоно шүү дээ. За ямар ч үсэн ийм байна. Тэгэхээр ийм байрлалтай. Англи бол тодорхой Испано, Германо гэдэг ийм уралдаан бол иймэрхүү мянганы наривчлалтай юм оноогоор явж байгаа шүү. Гэлийг харуулсан юм. Туркд манай Галатасарай Фенербахчийг 3-т игдсэн. төрүүлж байгаа юм байли. Тэр нь.
Тэгээ ардаа явж исэн Фенербахчега гуссан юм байл шүү Тий. дээ. 9 он болцсон байсан үү те. 8 болчихгүй харин тиймэрхүү. За Испани ла лиг одоо хүснэгтүүд ингээд бүтэн хараа явчихна. Эндээс за тэр ихний хоёр байр бол угаасаа онц сонирн биш. Сонирн биш ээ. 11-ээс хойшоо сонирн болж байгаа маа. 11-р байрны Райо 39-тэй, 18-р байрны Севиа 34-тэй буюу 5 онооны дотор байна. Тэгээ би Олтагийнхын хандаж нэг юм хэлмээр байгаа. Аа. Намар улирал эхлэхэд бол Испани ла лигт Реал Мадридыг түрүүлэх магадлалыг 86% гэж үзсэн. За. Барсаг 10% гэж үзсэн. Аа. Атлетиког 4% гэж үзсэн. Тэгээ 10% бол ийм л байна. 10% магадaltaй Барса ингээд төрүүлчихэд л байж байгаа. Тий, одоо тэр Реалын магадлалыг яг яаж тооцохороо 86 гэж гаргасан юм бэ? Өдрөл их хэлж гэдэг үү? Улирал эхлэхэд Тоттенхэмыг доошоо унах магадлал хэд байсан? Бараг нэг ч хүрэхгүй л үү. Тийм магадлал байхгүй шүү дээ. Магадлал байх. 100 удаа зоослохтойгоо Тэгэл одоо тэгэл биелэх гээл байж шүү дээ. Биелгээд. Сонин юм гэж сонин байгаа шүү. Итис. За манай Хитафа Селта хоёрын лого солигдсон байна тэр жоох. Одоо манай Атлетико Хамгийн гол нь одоо энэ Севиа, Леванте, Оведо за ер нь Севиа, Леванте тэр Райогоос хойшоо гараад таа Леванте хүртэл 6 хоног ууз. Гэхдээ энэ Севиа, Леванте хоёрын сүүл Түрүүгээ хэлээ үстэй. Энэ хүслэгтэй чи гарч ирэхэд л би хэлсэн шүү. тоглолтууд нь ямар байгаа юм энэ хоёрын? Юу хоёрын? Севиа, Леванте хоёрын. Севиагийн хуваар амар байлаа. Хардаа. Бүр үлдсэн дөрөв тоглолтод л Гаарч. нилээ эйгүү байсан ш. Би тэгээд ер нь баг шансгүй байна даа л гэж утсан. Яана. Марескагийн баг. Тийм тоглож исэн. Суучин тоглож исэн баг. Сосидад, Испаниол, Вириал, Реал Мадрид, Селта Виго. Амар гуустай. Хэцүү байна. Яана. Севиа унцчих. Яг Аспасын Селтавиго мөн биз дээ. Тийм. Гэхдээ ер нь бол хинэн ч унтсан байж хахад бол эвгүүлээ. Тэ сайн сүүлийн 2 дугаар халсан. 11-ээс хойшоо байрны багууд бол одоо дахиад 5 тоглолт байж байгаа. Ийм хөдөлгөөн бол нэлээ орох нэ. За Италийн Serie A-ыг өснөгт. За сая Интер хожсон л ер нь дөрүүлэх болцол хангацсан газар өөрсдөө Торино. Ювентус Комо 2-ын зөрүү 2 оноо. Ториногийн талбайд очсон л доо Интер тэгээд хэцүү. Яг нь Наполи хойноос нь дагаж явсныг нь нөгөө манай Робин Гуд буюу Лацио Наполигийн зулгаацсан юм а тий. За тэгээд Милан Ювентус хоёр ч бүр айхтар том юм болж байгаа шүү дээ. Комо ч хожигдсон. Сая хоцсон шүү дээ. Тэрний өмнө хожигдсон. Тэрний өмнө очигдсон. Ювентус сая Милантайгаа тэнцээд 0-0. Аталанта бол одоо бүрэлдэхүүний Скамака энтрийг солих хэрэгтэй байлээ. Тэгэхгүй бол урагшаах вариант байхгүй юм байна. За Кремонезе боломж байна. Унахгүй. Кремонезэд л боломж байна. Верона бол унтчихлаа. Манай Ромео Жулиетагийн хот тийм үү? Тотлын 2 Пиза Налуу цамхгийн хот бас Унж байна. унж байна. Цэнгэлдэх нь цамхгаас хэдхэн метрийн зай. Личе Кремонози 2-ын нэг л байна даа. Тэгээ Кремонезед л ганцхан боломж байгаа. Пицца тарай очиж үзсэн юм шиг үстэй. Пиза хотын Налуу цамхаг Ромео Жулиетагийн Верона хот. Комо бол ирэх үлрэл ер нь Европын тэмцээн бол ойлгомжтой болчихлоо. Конференц уу, Европа юу, аврагуудын лиг ч боломжтой л байгаад байгаа. Хэдүүлээ төрүүчийн дугаар дээр ярьлаа. Бараг аврагуудын лигт орж тэнд хэцүүдчихснээс Европад сайхан үүсэх байх таа л гэж. Челси тэгж ярьсан шүү. Комог. Өөдөө сарчаа таач. Өөр баг хэлгээд байна. Бага оруулаад ирэх. Челси тэгж ярьсан шүү. Тэгвэл Комо Челси хоёр хойд Европод уулзах ерөөл талбия. Эхлээд Ситигийн хож FA Cup тий. Төрүүлэх хэрэгтэй. FA Cup төрүүлчихвэл тэгэл явах. Тэгэл орох гэж байна. Тэгж л орох гээд байгаа шүү дээ. Челси энэ жил гэхдээ 2 цам авах боломж байгаа шүү дээ. Яг өнгөрсөн жил шиг. Нөгөөх нь ямар цам бэлээ? Community гээд. FA Cup-ыг одоо ирэх хөдөлгөөнийхтэй орох юм уу энэ жил? Календарын жил тэгэл 2 цам. Календарын жилдээ орчихгүй. Гэтэ Ситиг бодоодсэн чи одоо ингэ чимээгүй байж хаад 3 цом авах боломжтой юм шүү дээ. Тий. Дотоодын 3 FA Cup Premier League. Тэгээ энэ саяны хилдэгтэй нийлээ 4 цом авах. Тэгээ зүгээр дараахан байж байгаа тий. Чимээгүй байжсан юм. За Францын лиг 1. За. Францаар сонь сайхан юу байна? Йоо, Ленс сая тэнцсэн. За нэг Paris Saint-Germain ч одоо нэг баахан тоглолт хойшлуулад байсан чи бас одоо хуваарийн асуудал үүсчихлээ юм байна. Тэгээ яг одоо ингээд нэг л тоглолттой болчиход байгаа зү. Одоо тий. Тэгээд урд нь гарцсан л байгаас. Тэр нөхцөн тоглолтууд дээр нөгөө эсрэг багийнх нь фэнүүд бөө хил ам. Сая өнгөрсөн 7 хоногт нэг тоглолт нөхчнөлээ л дээ. Дундуур. Манай Марсель Европын тэмцээнгүй боллоо. Нийт цаатаа тэмцсэн байна.
Монако бүр тэмцээнгүй бол Нант Мец 2 ер нь унж байна. 34-өр дуусна. Мец бол одоо яг нэг хэсэг Норвич нэг унаал буцаж гарч ирээд байдаг шиг. Яг Мец яг тэгж шүү. Шинэ 16-д орсон баг нь яах юм? Плей-офф хийх юм уу? Үлдэх юм уу? хийн. Плей-офф 16 плей-офф. Лиг 2-ийнхоо 3-т орсон багтай юу тий? Асэр. Яа, нийцаачтай нодлонгхон л ерөөсөө топ 6-д явжсэн баг байсан. Европа лиг зогсож явсан шүү. Тий. Тэгээд л байхгүй тэнд очсон. За FC Парисыг бол их дажгүй байх юм болов уу гэсэн чинь тэгсгээд ингээд унчлаа сүүл рүүгээ. Лорен бол одоо яг ингэж гайгүй тоглосон жилээ 100 хамаг тавирчтай зардаг юм бага. За Страсбург бол угаас том зорилготой гарч ирж байгаа баг. Дээшлэх юм байлгүй ер нь яваанда тий. Энэ нөгөө та хөлбөмбөгт нэг хиллэг байдаг шүү. Тэр мэдхүү. Доошоо унаал буцаж дээшээ гарч ирээ. Одоо Норвич шиг баг. Тий. Бөөрнөл шиг. Унчаал унаал тэгэл дөнгүүтээ доороо азраглаад буцаж гарч ирээл Премьер лигт гарч ирэхээр буцаал доошоо унч. Одоо Бөөрнлийн Саутгемптон их яг тийм баг шүү. Ээлжлээл ингээд. Тим багуудыг нэг нэр байна. Бөмбөг бол бөөрөх юм. Йо-йо клуб гэдэг. Йо-йо клуб. Йо-йо баг. Нөгөө йо-йо гэдэг ингээд бөмбөг гэж оосортой Тий. газар ингээд цохиулаад буцаагаад гарлуугаа татаж яваад Тий. байдаг. Йо-йо клуб гэдэг. Тим багуудыг дээшээ гараад буцаж унаал буцаал доороосоо дээшээ. Фэнүүдэд нь ямар санагддаг вэ? Йо-йотой л санагдав. Одоо энэ Мец бас хэд хэд тэгчлээ. Харин йо-йотод байна. Тий. Бөөнли чи сүүлийн 5 үлрэл дараалаад байсан. Одоо их жил гараад ирв. Нэг хэсэг Норвич Премьер лигийн түүхэнд хамгийн дээд амжилт нь олно шүү. Норвич нэг хэсэг тэгсэн шүү. За ер нь цаг нэлээд төгсөн байна. Топ 10 энэ 7 хоног болохоор угаасаа түүхэнд байдаг уртаашаа 6 тохиолдлыг бэлдсэн баа. Тэр нь юу гэхээр Лестер Сити за байж гараа. Өө за яах. Аваргуудын лигийн шүгийн 8 шалгарсан баг, аваргуудын лигийн 90 цаг үед шүгийн 8 шалгарсан баг 3 дугаар лиг рүү унсан тохиолдол. Нэг Отто Рихагийн Отто Рихагийн Кайзерслаутер нь Доотлигээс гарч ирснээр Бундслиг төрүүлсэн баг шүү дээ. Тий. 98 онд төрүүлээд 96 онд унаад 98 онд буцаж 97 онд гарч ирэнгүүтээ 98 онд Бундслигтээ төрүүлээд Сони Оторихаг тэгээд аваргуудын лигийн тэр жилээ Грекийг авраг болгохын өмнө шүү дээ тий. Шүгийн 8-д үлдээд дараа нь буцаад Кайзерслаутер нь одоо 3 дугаар түвшнээр унтсан байж байгаа одоо 2 дугаар лигт явж байгаа. За Leeds United 2001 онд аваргуудын лигийн шүгийн 4 хүрч ирсэн баг. Энэ хүмүүсээ зарцсан юм уу? Бүгдийг зарсан тий. Видука. Энээс хоошоо 2000 Рио Фердинандын төр байгаа зү. 2004 онд Премьер лигээс унаад 2007 онд Бүр мань Милнер 3 дугаар түвшнээр унж исэн тохиолдолтой. Одоо бол яг Премьер лигтээ дээшээ доошоо ёо ятж байгаа. Энэ бол ялч өөрснөө хүмүүсээ зарцсан. За Депортиво маань одоо Ла Лигт гарч ирэх гээл байгаа шүү. Энэ бол том чинь аврагуудын лигт хизээ 2004 онд AC Milan-ыг эсрэг амар камбэк хийж хагас шүгийн 4 шүгийн 8 дүрчижсэн. Тэрнээсээ хоошоо 2020 он гэхэд 3 дугаар түвшнээр унчихсан байсан. Одоо харин 2 дугаар түвшинд буюу Сегундо дивизион. нөгөө алдартай Депортиво гэдэг нь энэ шүү дээ тий. Нөгөө Депортиво нь бол тийм том түүх байхгүй. Сегундагийн 2-т явж байгаа одоо. За ийм 3 дахь ингээд дарааллаараа шүү түүхийнхаа дараал. Бордо. Францын Бордо 2010 онд Францын Лионтойгоо шүгийн 8-д таарч тоглоод Шамах хожигдчихсэн. Маруу Шамах Арсенал иржсэн. Тэгээд тэрнээсээ хойшоо яг муудаа унсан гэх юм уу одоо муудаа л юм да. Санхүүгийн асуудлаас болоод 2 дугаар лигээс шууд 4 дугаар лиг рүү нөгөө унгаж байсан тэднийг одоо 4 дугаар лигтээ байж байгаа. Том хот шүү дээ Бордо. Тий том хот. Анди Кэрол хүртэл сая Бордод очиж тоглоод тэгээд явсан. Малага. За Испани Малага 2013 онд аврагуудын лигийн шүгийн 8 Боруссия Дортмундад хамгийн сүүлийн минутад гол алдаад хасагдчихсэн. Манай Пелегринигийн. Тэрнээсээ хоошоо 2023 он гэхэд эзэмшлийн асуудалтай тулгараад 3 дугаар лиг рүү унчихсан. Одоо 2 дугаар лигт явах. Тийм бах. Сегундад явжсэн санагдав. Ерөөсөө саяхан ингээ аврагуудын лигийн шүгийн 8-д явсан баг ундаг тохиолдол нэг амар гайхалтай биш юм байна. Одоо 0-0 болж исэн хүмүүс тий. 6 дахь тохиолдол нь бол Лестер болж байна. Тэд 2016 онд Премьер лигт төрүүлсэн. 2017 оны намар Атлетико Мадридид шүгийн 8-д хожигдсон. Одоо ингээ 10 жилийн дараа 3 дугаар түвшин буюу Махрез энтер байсан байх тий. зургаж байна. Энэ бол нөгөө бүрэлдэхүүнээр хэлтэй. Аврагуудын лиг нэртэй 92 оноос хоошоо тоолох юм бол
яг тэр 90 үедээ шүгийн 8-д үлдснийхээ дараа 3 дугаар лиг рүү явсан. 6 тохиолдол байдаг. Яг дараалалаар бол Kaiserslautern, Leeds United, Deportivo La Coruña, Bordeaux, Malaga, Leicester гэсэн ийм 6 тохиолдол болж ээч. Йой. Хүн юм ярих гэхэл та гурав чинь зэрэгцээл. Би бол амар чимээгүй байсан. Тэгвэл бол чимээгүй байсан. Нөгөө хэр зэрэгцээл л яриад байгаа. За баярлаа. Тэгээд анхааран сонсон явдал. За тэгээд энэ 7 хоног бол бөөн завгүй. Бөөн шууд амжилттай. Одоо ингээ хэдэн дугаар үлдчихв? 42 42-оор босч байгаа тийм. 5 дугаар л үлдээ дээ. За та гуравтаа дуус хэдүүлээ. Та гуравтаа маш их баярлалаа. Хамтаа зүйлэгчтэй ч гэсэн маш их баярлалаа. Эх 7 хоногт аврагуудын лигийн хагас гişээ, Европа лиг, конференц лигийн хагас гişээ шат. За тэгээд амралтын өдрөөр Премьер лигийн тэргүүлэгчид хойно яваа багууд хожигдох нь гэдгийг бас л харсан олон тоглолттой 7 хоног байх болно. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Wuhan, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel, нэвтрүүлгийн алтан ивент тэтгэгч Tiger Brand эх 7 хоногт энэ цагтаа эргээд уулзъя гэж байна. Баяр та.